Өдөртөө бүнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сошиалтог нэвтрүүлгийн маань маш сайхан дугаар эхлэхэд бэлэн боллоо. Яагаад сайхан гэж тодгож байгаа гэхээр өнөөдөр бид бүхэн Блумонд одоо хамтдаа хамгаалын аяны хүрээнд хүүхдүүдийн хөөрхөд зургийн үзэсгэлэн дээрээс ярилцахч байна. Ингээд Монгол орны өнцөг болон бүрт суугаа одоо хүүхэд залуучууд хөндлөгддөг маш сайхан хүндтэй зочдөг өнөөдөр урьлаа. Ингээд зочдоо таа бүхэндээ танилцуулъя. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлэгт маань Олимпийн аварга Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавья Тамирчин Бадруухан, за хүний өрхийн төлөө тэмцэгч Болор сайхан, рэпер Цэцэ, Альфа Бүк номын дэлгүүрийн үүсгэн байгуулагч Аз, за Монголын оюуны ухааны академийн захирал Хатан Батар нарыг урьж байна. Тэгэхэд та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдөр одоо энэ сайхан хүүхдүүдийн зургийн үзэсгэлэн дээр хөтөлөө ярилцах боломж олсон маш их таатай байна. За тэгээ өнөөдөр энэ хүүхдүүдийн хөөрхөн зургийн үзэсгэлэн харсан чи айгүй тийм гоё нэг юм хүүхэд насны тухайч бодогдож байна. Хүүхд одоогийн хүүхдүүдээ бас зургийн ур чадвар ямар ч мундаг болсон тий. Бас мундаг гүн ухаан одоо айгүй тийм далдал дотготой бас гоё гоё зураг зурсан юм шиг. Илэрхийлэмж тий. Маш гоё байла тий. Та ер нь хэр зураг зурдаг вэ? Багада зурдаг байсан. Тэгээ нэг яг уу зургийн хувьд бол авьяас баг юм уу? А тэгээ яг нэг тодорхой хэдэн дөрүүдээ гаргаад тэр дөрүүдэл бүх хөдөлгөөн дээр оруулж тий зурдсан. Одоо нуу погод игээл. Манай нэвтрүүлэгч яг нэг 21 аймагт айвуух үтдэг. Тэгээ бид нар ч бас 6 телевизэр зэрэг цацдаг учраас одоо шууд ийм сайхан зочтойсоо энэ ихний асуултаа ингээ танаас их л асуув юм шигтэй. Одоо ингээд ер нь хүмүүс их сонирхолтой байгаа хэл та хүүхэд байхдаа нөгөө мөрөөддөг мөрөөдөлтөө өрсөн хүмүүс бас их олон байдаг шүү дээ. Тэгээ бас зарим ч нэг хүрдэггүй тохиол байдаг. Тэгэхээр ямар мөрөөдөлтэй байв, таны хүүхэд нас бас яаж хэрхэн өнгөрөв ингээ сайхан цаашаа ингээ танилцуулж байна. За. Одоо танаас их л. За миний хувьд бол за сэлэнгэд баг нас маань өнгөрсөн. За тэгээд 10 жилээ бол дарханд монт төрхийг төгсчихсэн. За хүүхдтэй байхад бол маш олон зүйлийг сонирхож оролддог байсан л да. Тэгээд ялангуяа бас аав мань олон зүйлийг хий, оролд энэ дундаасаа дуртай зүйлээ олох болно л гэдэг байсан. Тэр утгаараа ер нь спортын тэр тухайн үед чи одоо тэр 90 91 он тэ 93 94 95 он чи олон төрлийн секс дугуулан олон зүйл бол байхгүй. Тэгээд байдаг гэдэг нь хөл бөмбөг сакс. За тэгээд нэг сүүлд нэг англи хэлний дугуулан гэдэг ийм зүйл гарч. Тэгээд нэг бокс гэдэг юм уу. Тэгээд нэг цөөд спортын юм төрлүүд. Тэгэл тийшээ тэгэл сэлэнгийн бүх хүүхдүүд л тэгэл хамрагдахыг хичээдэг. За тэгээд яг хичээлүүд дээр бас илүү үр дүн гарга амжилт гарга гэл ингээд явдаг байсан. Тэгээд ер нь олон зүйлийг бол оролдож үзчихсэн байна. Тэгээд яг мэрэгчлийн хувьд бол одоо мэдээлэл зүй олимпиад би чинь 2 жил амигта дарханд бас 2-т орж исэн байна. Дэд авраг олжсэн. За тэгж яснаа гинц цагдаа болно гэдэг ч юм уу тий. За тэгснээ хуулийн сургууль сонгоно гэдэг ингээ байнга өөрчлөгдөж гэсэн. Тэгээд яг өнөөдөр бол энэ эрхцүүч мэрэгчлийг эзэмшсэн. Гэхдээ яг одоо эрэг боловсролын салбарт одоо хүүхд багчууд та ер нь бүх насныхантай л одоо ингээд ажиллаад явж байгаа. Одоо нөгөө хүүхд багт нэг хүний үлгэр дуурайлалаас шууд ингээд аягүй өндөр мэдрэмж авчихаар тэрийг хөгжүүлэх гээд яваад байдаг шүү дээ. Таны яг энэ оюун ухааны одоо спорт руу орсон чинь бас хүүхд насны юу эсвэл дараа нь яг хөө тэр нэг аавын хэлсэн үг гэдэг л да. Нэг зүйлийг л тултлаа сайн. Тэгэхээр миний оролдож үзчихсэн бүх зүйл яг хөө тухайдоо болж байгаа баггүй бас амжилтуудыг гаргаа үйжсэн. Гэхдээ энэ зүйл миний яг нөгөө эцсийн зорилго бол биш юм байна гэдгийг л харж ирсэн. Тэгэхээр дараагийн юм юу гэж болох вэ? За тэгвэл одоо хуулийн сургууль суралцж байгаа илүү хуулийнхаа мэрэгчтэй амжилттай ажиллах хэрэгтэй гэдэг ч юм уу. Тэгэл ийшээ фокусжил санаандгүй байдлаар одоо өөрийнхөө нөгөө 75 эсийг дээд гэдэг юм уу тийм ийм зүйлтэй уулзрал тэгэл тэр зүйлээрээ хичээлсэн тэр нь бол оюуны спорт болоод сүлдээ явсан. За тэгэл энэ зүйлээ одоо зөвхөн өөрөө ингээд хичээлээд тэмцээн уралдаанд оролцоод байхгүй ш. Монгол бас олон зуун хүүхд залуучууд байгаа. Эдгэрийг нээж идэвхжүүлэх ёстой юм байна гэдээ тэгэд анх эхэлжсэн. Тэгэд явсан. Тэгээ яг уу багдуул энэ тогтоох чадвар бол маш өндөр байсан л да. Ямар ч хичээлийг багш хичээлийн цаг дуусахаас өмнө асуугддаг ийм сурагч байсан. Тэр 5 дугаар ангид 6 дугаар ангид 7 дугаар ер нь бол тэгээ би хамгийн нэг гой хөгжөлтөө түүх ярихад би физик хими хичээлд ер нь сонирхолгүй байсан. А хиймдээ бүр дурггүй байсан. Тэгэл тийм физик дээр бас дурггүй. Тэгэхэд яг сургуулиудын дундх физик олимпиад бас сургуулиудын аврах шалруулалт нэг юм тэмцсэн болсон. Тэгээ тэндэр сургууль болгоноос 5 хүүхэд ингээд оролцсон. Сурагч оролцсон. Тэгээд тэр багт намайг физикийн багш манд оруулж ирсэн байхгүй. Тэгсэн ямар учиртай байсан гэхээр тухайн үед болохоор яг нөгөө өгөгдсөн 300 бодлого байсан юм байна л да. Тэр энэ урчилж өгсөн. Тэн дээрээ багаараа ингээд сууж ажиллаж тэр бодлогоодыг бодох хэв. Тэгэд яг тэмцээн дээр тэр 300 бодлогоос асуултууд ирнэ гээд тэгээ бодох хэв. Тэгээ яг хуу манай багийнхан бол бодцсон байгаа. Намайг оруулаад тогтоолгосон цэж дүүсэн юм. 300 бодлогыг би бүгдийн үг үс нөгөө цэг таслалтай бүгдийн нэг асар богино хугацаанд тэр тогтоосон байгаа. Тэгээ яг нөгөө олимпиадын үеэр
Олимпиадын үеэр яаж ирсэн гэхээр нөгөө манай бид чи тэр том зал нэгэд 6 сургууч ингээд бүгд суудсан, тойроо суудсан ширээн дээр асуулт ирэхэд нөгөө бодох шаардлага байхгүй надад асуулт авчираад би бол бодож байгаа юм шиг харагддаг өрөөсөө. Гэхдээ энэ бол яг зөвхөн миний механик цэжилтүүл биш. Харин энэ оюуханы спортод оролцоо ороод тэ энийг сүүл судлаад энэ тарих ялангуяа сайхан би бас Испанд тарих судлалын шинжлэх ухаан нейросайенсаар суралцах сай ингээ урилга авчаад байж байна. Эргэжил одоо суралцах нь. Тэгэхээр яг ялангуяа тарихны бүтц зүйл ажиллагаа мэдээллийг тарих яаж хүлээж авдгийг хүлээж авахд энэ хоёр тарихны оролцоо юу гэдгийг энэ санах хоон төрлүүд юу гэдгийг ялангуяа энэ чиглэлийг илүү одоо олон жил одоо 14-5 жил ингээ судалчлаа тий. Тэгэхээр энэ дээр илүү ихтгэл өнөмжтэй ус энэ тохирох арга барилдаа суралцаад гэсэн учраас одоо арай өөрөөр тий урт хугацааны санахоор юу мэдээлэл яаж оруулд энэгээр явчихсан. Хуучин бол тогтоогоо асуугаад дүнгээ авал мартагдал ийм систем байсан. Тэгэхээр одоо яг энэ хийж байгаа ажил маань яг хүүхд залуучуудын сурах арга барилыг илүү төлөхөө эзэмшүүлье. Энэ дээр илүү фокусч ажиллаад ингээд явчихна. Таны хувьд? За би Улаанбаатар хотод төрсэн, Улаанбаатар хотод өссөн. Хүүхэд насны мөрөөдлөөс эхлээд ирсэн шүү дээ. Наснасандаа мөрөөдлөөр ирсэн. Хамгийн одоо багц зэрлэгт байхдаа би тэр та санаж байгаа бол пингвин гэж эхлээд байдаг гэсэн юм. Би том болоод ажил хийгээд цалингаа авахаар тэр пингвин гэдэг шилдэг өөрөө юм цалингаар авчихсан. Бялууртлаа хэлнэ гэж боддог гэсэн. Тэр мөрөөдөл би илсэн бэдэ. Дараад нь дунд ангид ороод найзууд бүгдээрээ дуугата болсон. Би дуугата болмор санагдаад. Аа би дуугата болё гэдгсэн чинь манай аав. Чи онцгар, онцор төгөлж авах дугуй гэсэн. Тэгээд 10 дугаар ангид би төсөл онц сурсан. Гэтэ манай аав дугуй авч өгөөгүй л дээ. Дараад нь тэр мөрөөдөл яасан гэхээр Японд очиод оюутан болохдоо би дандаа дугуй унж явдаг лээ. Тэгээд тэр мөрөөдөл би илсэн. Дагаад нэг жоохон 8-9 дугаар ангид ороод эрт өвчсөн нэг жоохон ингээд хөдөлгөөд болж эхэлдэг шүү дээ. Нөгөө жоохон бахта Стивен Сиглийн киног их үзсэн. Тэр чинь хүний хөл гаргуулад би сонирмор дотлоод байдаг шүү дээ. Тэргээр хичээлх юмс ингэж агиух боддог байсан. Тэгээд оюутан болоод тэр нь айкидо гэж спорт байсан мөлий. Тэгээд тэргээрөөс хичээлсэн. Мөрөөдөл бол бийсэн мэдэн. За ахлах ангид байхдаа тэр чи одоо 9 сард гэсэн шүү дээ. Агиух хүн бичдэг байсан. Зохиолч болох юмс ингэж боддог байж байгаа. Дунд нь хуулийн мэрэгжил сонгоод тэргээрс ураа төрийн албанд ажил хийж байгаа. Тэгээд явжгаад буцаад тэр мөрөөдөл рүү орсон. Одоо би зохиол бичиж байна. Аа, намтай холбоотой мөрөөдөл бийлсэн байна. Яг одоогоор ингэж мөрөөдөл бийлэл яваад байна шээ. Бийлэл яваад байна. Шачаатандаа мөр байсан мөрөөдөл бийлэл яваад. Дахиад ч одоо мөрөөдөл байна. Дөрөв ахав. За, юуны өмнө төлөв үзэж байгаа нийт ард түмэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ сайхан нөтрүүлд орж байгаадаа бас баяртай байна. Тэгээд ойд юм телевизийн нөтрүүлд ороагүй бас жоохон бие барих бас аягтай байна. Мишүрх маягтай байна. Тэгээд миний хүүхэд нас шарад төсөл дээр баян зүрх төргий одоо 100 зах те шарад гэдэг хүмүүс мэд тегри зах гэхэр хүмүүс их мэддэг те тегри захын хотлын ингээл хэсэг тэр нь миний баг нас өссөн тэгээд 79 дэх сургуульд ер нь сурдаг байсан тэгээд манай шарад ер нь үеийн боогч тех те одоо ингээд дээшээгаа ер нь манай энэ 70 80 оныхон их боогч тех те тэгээд ер нь тэр утгаараа их чанга газар тэгээд дандаа их атма 1 дугаар атма 2 дугаар атма ер нь их те тэгээд ер нь хүүхэд байхдаа ер нь ингээл бодомжндаа л ерөөсөө ингээл мэдээ ороод ер нь ингээл харахад хүүхдүүд хоорондоо зодчихжээ тиймээс. Тэр утгаараа ч миний бас одоо бас энэ вогч юм болох замнал бас тэндээсээ тавигдсан. Тэгээд сургуульдаа ер нь бас сургуульд сурдаг байхдаа ерөнхийдөө л спортын хичээлд бас их дуртай. Спортоор хичээл их өндөг аль хөлбөмбөг бүгд сагс тоглодог. Тэгээд иймээс. Тэгээд өөрөө бас сахилгуугаасаа болж вогч орсон. Манай өвөө бас барилддаг хүн байсан л да. Аймгийн зам хүн байсан. Тэгээд бүх болгоно гэдэг хүүхдүүдтэй барилдуулд. Тэгээд сургууль захилгуутаж одоо хүүхдүүдтэй задлаж явж байгаа юм. Ээж аваас нэлээд том одоо шийтгэл амсч одоо боогт орсон. За чи бол одоо ерөөсөө энэ одоо энэ байдлаараа байх юм бол одоо нөгөө нэг хүнд нэртэй газруулаа явах юм байна. Тэгэл тэгдэг өсөж одоо. За шийдвэл одоо үнэхээр энэ мундаг зодддаг тийм атмаа болох гэдэг юм бол чи дээр зөвшөөрөлтэй газар зодддчихээ гэдэг наваа. Чи боогч юм болох уу гэвэл болоё гэж хэлсэн. Тэгэл энэ 98 онд ах боогчд орж ирсэн. Тэгэл тэрнээс тэр цагаас хойш уухгүй сайхан спортоор хичээлэл бас энэ боогчд ороод анх одоо Сидней Олимп 2000 онд одоо Сидней Олимп болж исэн. Тэгэл тэр үчиндээ гал одоо арай гэж нэг юм ингээл сүлжээ харуулж байгаа ганцхан совхтаа тэгэл үнсний зүйлээ нэг спорт гардаг. Тэр үед одоо боксын спорт ингээл гараад манай өөтөм ах одоо орж исэн Сидней Олимпиадад ганцаараа чихээ аваад тэгэл ингээл одоо Монгол улсын тамирчтай ингээл ялж байгаа ялагдж байгааг үзэл одоо тэгэл бусад орны туг мандал тэр төрийн дуулан нэгчлэл ингээл ямар гоё тэтгэл төрж исэн тэгэл
Тэгэл ер нь бас энэ спорт руу бол үнэхээр юм бас хоёргүй сэтгэлээр үнэхээр энэ оргилт нь хүрээ олимпийн медальт. Би ер нь анх бокс ороод нэлээ бас олон улсын тэмцээнд яваад ирснээсээ хойш ер нь олимп дэлхийн медаль хоёр одоо хоёр олимп дэлхийнээс медаль авсан бокс ер нь боксын Монголын тамирч байхгүй дандаа нэг нэг медальтай. Эсвэл одоо дэлхийн агаас мөнгөн медальтай. Эсвэл одоо олимпийн хөрөл медальтай хоёр хүн байсан. Тэгээ би энэ спорт ороо ер нь энэ дэлхийн аврагаас медаль авъя. Олимпиас медаль, хос медальтай бол ямар ч үсэн 2000-аас медаль авах гэсэн зоригтой байсан. Тэгээ ямар ч үсэн 2000-аас медаль авч чадсан даа бас их баяртай байдаг. За энэ. Манай рекорд эвдсэн. Цэцэг үү. Ямар том хүн яраас юм ч. Дэлхийн төв өөрөө. За бидний хувьд гэвэл хотын төв 240 мянга энэ хоёрт өссөн. Тэгээд манай гэр 200 эмээ өгөх 40 мянга. Тэгээд биднээс үед болохоор нэг зах зээл эхлэв лээж аав нар бүгд 8 эд ус тэр өвөө эмээ тэр өсөж исэн. Тэгээд зураач болъё гэж боддог байсан. Жохон багтай. Тэгээд уса зурдаг байсан. Тэгээд яаж энэ хүүхдийн ордонд, таны ордонд тий хүүхдийн ордонд зургийн дугуйланд яг орж ирсэн би сандгүй юм. 6 мянган сэтэл үсэв шээ. Тэгвэл тарих бас сайн ажиллахгүй байх шиг байна. Тэр их ингээм мартацсан байхгүй. Тэгсэн чинь ээж хилдэг байхгүй. Тэгээд яаж орсон бэ гэсэн чинь төрөөд манай гэж надаас 4 ихч. Тэгээд ихчиг ийм секцэнд явуулаад дуулалд явуулсан. Намаг юунд явуулахгүйсэн гинэ. Тэгсэн чинь би шууд зам гарч очингуудаа тэрэнд нь очиод тэнцэнгуудаа 90-уудаа би тэнд секцэнд орч нөгөө зургийн дуулалд орцсон. Тэгээд төлбөрийн төлөөрөө гээд орж исэн гэдэг. Тэгээд тэгж яхад би Монгол зургаар их зурдаг байсан. Тэгээд яг 1-2 дугаар ангид багт энэ нөгөө хүүхдээ одоо ингэж хүүхдүүчийн сонирхсон юм зураад байгаа чи уран сэтгэмж гэдэг гарч ирсэн бохгүй тэр үед яг уран сэтгэмж зураг гэдэг ингэдэг юм гэдэг. Тэгсэн чинь тэгээ би угаас уран сэтгэж чадахгүй. Тэгээд ер нь ингэж болсон юм шиг байна. Тэгээд нэг хэсэг зураг зурж байгаа тэгээ болол бүжиг мүжиг бүжиглээл. Тэгээл 7-8 дугаар ангид ороод орцоолон хамтлагтай болол тий. Тэгээл хамтлагтай болъё гээл. Тэгээл хамтлагтай болол Америк яваал. Тэгээл интернет дээр одоо яг тий яг тийм юм болый гэж би зорьсон нь болохоор яг нэг од болый л гэж зорьсон юм шиг байна. Бусд нь болохоор яг очоод би мэрэгчлээ сонгохдоо конкурс өгөхдөө болохоор за би шугам зурагдаа сайн зурд юм чинь архитектор болый гэсэн бохоггүй. Тэгсэн чинь архитектор тэмцээгүй интернет дизайнер болоод интернет дизайнер болонгуудаа за Америк юучсаг явъя гээд Америк яваад хамгийн чаддаг юм нь юусэн бэхээр зураг зурх л үсэх байхгүй надад. Тэгэхээр нэг хажуугаар нь ажил хийдэг, дуу гадуулдаг нөгөө нэг хэдий юм аваарцсан ингээл тэр шугам зурга зурх гал нэг ингээл нэг юм зурх гал нэг 4-5 хоног жоохт би бол нэг 3-2 цагийн дотор зураал ингээл бүх юм амжуулж гэсэн болоод ямар ч гэсэн тийм мэдрэлтэй болсон. Тэгээд яг хамгийн сүүлд од бол хийлээ гэж бодож байсан. Тэгээд од болсон ч юм болоо гэж мэдэхгүй болоод болохгүй л үзээд од болчих юм. Од боллоо яг таа. Тэг тий тийм л бэнд аа тэгдэг юм яаж бодлоо яа. А хүм од болгодог би химбэ гэдэг шиг. Окей. Тэгсэн хаа. Бичсэн манай өрч чам 220. Тэгээд сайн харуул нэг сургуул 31. Тэгээд тийм үү би цэцээ чинь тэгвэл танаас хамаагүй залуу харагдаж шээ. Төөс нэг үеэс юм биш үү? Нэг сургуул. Аа. 31. Жохон багт нөгөө яг Орсын чинь урт ивсэн давхарт өссөн. Тэгээ тэрний дээр нэг бичиг байдаг нь юуроос мэддэггүй. Тэгээ байшин дээр байдаг бичиг бол их чухал бичиг гээл тэрийг уншчих юмсан ингээд их боддог байсан. Цэсэрлэгч явахтаа хүртэл. Тэгээл бичиг үсэг тайлагдсан гот уншаад баярлж ирсэн. За түүх соёлын өв дурсахлыг харил хамгаалыг уншингуутай амар утхыг нь ойлгохгүй мөртлөө баярлж ирсэн үе байгаа. Тэгээ нөгөө эмч гэр бүл төрсөн учраас нөгөө ингээд янз бүрийн эмнэлгийн багж хэрэгсэл юм юмд байдаг. Тэнгүүт нэг удаа шиприц сугалж авч байгаа л энэ яад ингэж хүн тарьд ингээд. Тэгвэл би хүн тарьж болох юм гэсэн чи хүн тарьж болохгүй наад чинь тэгвэл аюултай. Тэгэхээр хүн тарьж болохгүй бол яаж тарих вэ гэснээ. Креслний парлон руу нөгөөтгэй чинь шахаж тарьж үзээд. Тэгээ нөгөө. Тэгээ өдөржингөө тарьж тарьж хагаад оройн ирсэн чи. Нөгөө ээж аваа хоёр суусан чи нөгөө тэр чинь 0 нот усслаа шүү дээ. Тэгээд нэг хүний хувцсыг 0 нот болгочихсон. Тэгээд тэнчэнээс зүгээр яг анхандаа юу ч бодчихсон юм ихлээр хоёр ах эмч, ээж аваа хоёр эмч. Тэгээ бүр дотроо л би мэс цаслын эмч болно гэж амар хүсэж исэн. Тэгээд яг конкурс өгүүлсэн чи ээж аваа хоёр. За чамаг бол өстой айлын баг учраас, айлын хинз учраас өстой үгүй гэж хэлээг үсгэсөө. Одоо чамд үгүй гэж хэлчихье. Гэрээр дүр эмч байхад өөр мэрэгч сонгоо. Тэгээ амар дурамчхан мөсө хойлзон сургуульд сурсан. Азтай айлхан. Гатна бид гур нэг мэрэгчэл хэрэгцүүч мэрэгчэлтэй.
Тэгээд 3 дугаар курстэ өөрийгөө юу гэж зөвтгсөн гэхээр за би хүний юмч бол чадаагүй юм бол нийгмийн юмч болё. Энэ мэрэгчлэр л ингэ явъя. Нийгмийн юмч болъё гэл өөрийгөө цайруулал өөрийнхөө сонголтыг хүлэн зөвшөөрөл явсан түүх бол байна. 2-р курст байхад угсаа орж ирж байгаа оюутнууд их гэж хэлдэг. Хүний юмч байна. Та нар бол нийгмийн юмч болж байгаа шүү гэж хэлдэг. Бүгд нэг. Тэгээ бид нэр одоо өөрсдөө нийгмийн юмч гэж дотроо битүүхэн бодож явдаг. Одоо нөгөө нэвтрүүлгийн цаг айгу хомс ярих сэдв маань айгу тийм өргөн далаацтай сэдв байгаа. Тэгээ бид нар манай нэвтрүүлгийн багийнхан чинь яг хуу нийтдээ 27-8 дугаар хийсэн. А нийгмийн хариуцлагатай яриа гэдэг ер нь нөгөө нэг Америк кинон дээр ярьсан юм чи өөрөө чи эсрэг ашиглагдана гэдэг шиг ярьсан бүх яриагаараа хүмүүст үлгэр дүүрэл болохын тулд одоо хичээд явдаг. За сүулт одоо нэг одоо хүүхдийн хүүхдтэй холбоотой их асуудалтай зүйлүүд их бий болоод байна шүү дээ. Манайх жишээлбэл тэр үйл явдал болсон акшн нэвтрүүлэг хийсэн тухай үед тэрний дараа дахиад тоон давтагдчихэ. А өнөөдөр бас таа бүхнийг өрдөг шалтгаан одоо бадруугаах одоо энэ Атанбаатар багшийн би зургийг маш олон одоо нөгөө сургуулийн спорт заалнанд харж исэн тий хүмүүс олон хүүхдүүдийн бахархал бас жишээ нь цэцэг уран бүтээлийг бүх хүмүүс мэддэг. За ялангуяа жишээ нь сүүлд нийгмийн хариуцлах хүрээнд гаргасан уран бүтээл гэж би бодсон милмий гэдээ дуу хэлсэн шүү дээ. Ээжийн тухай. Тэр чинь яг хүнийг ингээд бас нөгөө нэг зөөлөх их үрийн хайр тий эхийн хайрыг илэрлж гэт юм. За болдор сайхан багш болоо багшийн болдор сайхан тэмцэгч маань угаасаа маш олон тийм нийтлэр ч юм уу яг чадах чадгаараа бид нар өөртөө ингэж явж байна. За та бүхэн маань ч гэсэн миний мэдхий хамгийн сайн аав нар гэж би боддог. Тэмүүд ингэж нэг юм би айгүй урт асуулт дунд нэг аль тавиал орхич. Одоо ингэж нэг юм сурын одоо сураар юу гэдэг вүлээ. Заавал нэг хатуугаараа өсөх хэрэгтэй ч гэдэг юм уу те. Жишээлбэл тэр нь ингэж ямар хүүхдтэй онцлогтой чинь яах ч ёстой юм. Тэгээ заавал ингэж нэг юм олон хүүхдүүд эндэд идэг. А тэгээ энэ эндэгдлийг бол бид нар хоорондоо нэг заримдаа сошиалтор ч юм уу сүлийн сонин дээрээс харддаг. Нөгөө тоо нь ингээд ализений юм ингээд өсөлттэй байдаг л ийм үзэгдэл болчлоо л да. Тэгээ яахан угаасаа мэдээж буруутгахчихж байгаа хүмүүс нь манай ирчүүд. А дийлэнх нь угаасаа эрэгтэй хүмүүс ингээд байна. За хүчрхийл дотроо бүр хурц муухаанч байна. Хөнгөнч байна. Миний одоо бас нэг жоох эмтгэлсэн юм энэ ингээд гой гой зурагнууд байна л да. Бид чинь нөгөө жоохон байхад бол нэг юм сүү мүүгэнгүүтэй хон мон болонгуудаа тэгээл нэг уул зураал нар зурдаг бол одоо энэ чинь нулимстай хүүхд байна. Уйлж байгаа ээж аа хоёр байна тий. Тэр энэ муухай байдлыг бид нар одоо яаж өөрчлөх ёстой юм болоо? Энэ тал дээр таад мань юу гэж бодож байна? Мэдээж бас нэг бусдын зовлон ингээд нэг өөр төр аваад үзэхээр өөртөө өөр хөвгтөр ингээд тий. Минчнэр ихлээр. Тий. За энэ дээр саяхан цагдаагийн ерөнхий газраас нөө цагдаагийн ерөнхий газраас сүүдэр буу тусах аа нэг зохион байгуулсан л да. Тэгэд энэ дээр одоо JSI Монгол байгууллага за Дэлхийн зөв Монгол за гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар гэдэг олон байгууллагууд бас хамтраад энэ аяыг нөлөөлөн аяныг нэг сарын хугацаанд энэ зохион байгуулсан. Тэр 9 сарын 10-наас 10 сарын 10-ны хооронд. Тэгэхээр энэний бас үзүүлэлт ер нь нөлөөллийн аяны дараа бас энд үзүүлэлтүүд бол тодорхой хэмжээнэ гэж буурдаг. Нөгөө нэг тэр асуудлууд хэрвээ ямар нэг асуудал бол тэр асуудлуудын хувь хэмжээ статистик мэдээгээр бол ингэж буурдаг. Тэгэхээр энэ дэр бүр 30% буурсан юм судалгаа байсан гарсан. Тэгэхээр энэ дэр бас манай яг салбар байгууллага нэлээ ороож ингэж ажилласан юм аа. Тэгэхээр сүүлийн тэр нэг судалгаа үйлчилсэн сүүлийн 3 жилийн хугацаанд 5043 хүнт одоо яг энэ гинт хэрэг юм хохирогч болсон гэсэн юм. Айгу энэ 3 жилийн хугацаанд шүү дээ. Тийм айгу мэдгдсэн шүү дээ. Мэдгдсэн. Ийм судалгаа байсан та. Тэгэхээр энэ бараг 70 гаруй хүн нийслэл хоттой 30 орчим хүн 29.9 хүн одоо юу дорн нутгтгээд. Тэгэд энэ дээр ер нь энэ аяны гол зорилго бол ерөөсөл хүүхдийн эцэг эхчүүдийн асрах хамгаалагчдын хараа хяналтыг илүү байлгах, үүрэг хариуцлагыг нь одоо оролцоог нь нэмэгдүүлээ тийм. Ерөн тэгэд эргэцүү хувьд ч тэр одоо бусад зүйлээ хүчсэн одоо мэдлэгжүүлээ гэдэг л ийм л зорилго байсан. Тэгэд энэ бас тодорхой хэмжээнд үр дүнгөө өгсөн бас баяр төд. Гэхдээ энэ бол хүүхдийн асуудал бол зөвхөн нэг байгууллагын асуудал биш. А хүүхдийн асуудал бол хүн болгонд бол хамааралтай зүйл үүдэг тийм. Тийм учраас одоо бүгд л энэ эрг зүйлийг нийгэмд эрг зүйлийг уриалах хэрэгтэй. Ялангуяа хүүхдтэй холбоотой янз бүрийн мэдээ мэдээлэл бол энийгэ холбогдох байгууллагуудад зайлшгүй мэдгэж явах хэрэгтэй гэдэг л да. Тэгэд хамгийн гол зүйл одоо бидний хийх ёстой зүйл бол ерөөсөө энэ соёон гэгэрлийн ажлуудыг л
бид нар хийхгүй бол бүх нийтээр нэг сургууль соёл энэ баг байхаас нь эхлэхгүй бол энэ болохгүй зүйл байна тийм үнэхээр л одоо юм хүчрхэл дунд өссөн хүүхд одоо том болоод тийм болох уу гэдэг нь бас ойлгомжтой байхгүй юу ер нь бол тийм тэгэхээр одоо ийм байхгүй бол яах эцэг эхчүүдийг мэдлэгжүүл сойжулах одоо хэрвээ ийм үйлдэл бид нар нүүр тулах юм бол энийг холбогд байгууд нь мэддэг тасн зогсоод ийм зүйлрүүд одоо бид нар ялангуяа өрөөлжт эцэг эхчүүд томчууд ухамсартайгаар ингэж орохгүй болохгүй байна тэгэхээр гол зүйл бол ерөөсөл энэ шалтгаанууд нь хамгийн дөрөнд юу вэ шалтгаанууд бол маш олон зүйл биш үү тэр гэр бүл салт өнөө тэр архитект өнөө согтууралт өнөө тэ за тэгээд өшөө тэр ухамсаргүй тэр төлөвшлийн асуудлууд нь байна багаас ингээд төлөвшөөгөө ингээд төгдсөн усуд чинь ямар одоо аа шарын шаа характер ингэж гарах уу гэдэг тэр энэ бүх юмний цаана бол тэгэл яа харахгүй дахиад соён гэрүүлэх нэг ажлууд байж байгаа учраас бидний хийх ёстой зүйлс бол одоо энэ л юм болов уу гэж миний хувьд бас бодож байна л да ар зуутаар явч үү? Санай шиг ингээд дараалал авч тээ. За би ингэж хараад байна. Сүүлээр гарсан нэлээ олон хэрэгүүд ингээд анзаараад. Дээрээс нь өөрөө эргэцүүлэх юм. Хүүхдтэй холбоотой хүчрхийлэл байсан. Одоо юу болж байгаа юм? Хамгийн энгийн жишээ гэвэл биднийг жоохон бахад тариншааны хүүхдүүд байсан. Тэр үед бол бүр хавтгаагаар тариншааны хүүхдүүд байдаг байсан шүү дээ. Богоондор ингээд амжилт ийм тийм тийм. Тэр бол хүчрхийлэл айгүй ил байсан хэлбэр. А одоо бол сошиал ил болоод биднэрт тэр далд байсан юм уудыг илүү хүчтэй гараж ирж байгаа. За энэ нэг тийм хоёрдугаарт нь хүчрхийлэгч яагаад хүчрхийлэгч үлдээд байна вэ? Хүчрхийлэгч яагаад хүчрхийлэгч болчихоо гэдэг нь бид нэлээсэн анхаарах хэрэгтэй юм шиг байна. Би одоо өөрөө номын дэлгүүрт очираас ингээд над дээр аягүй бол ном байгаа байхгүй юу? Сүүлд би Австрийн сэтгэл судлаач Альфред Адлер гэдэг хүний номыг уншиж байгаа. Тэрэн дээр яадаг вэ гэхээр хүний нэг насны амьдралын хандлага 4-5 наснд бий болдог. А 1-3 наснда хүүхд амьдралдаа авч явах хамаг мэдээлэл цуглуулад тэр мэдээлэлээр суурилсан хандлага нь 4-5 наснд нь бий болдог. Тэгээд 6-7-8 наста болоод сургууль гээд нийгмийн орчин руу ороод ирэхээр тэр 1-5 насны хооронд авсан одоо сайн юм эсвэл сөрөг юмнууд нь сургуулийн орчинд гарч ирдэг. Тэгээд явандаа тэр нь оюутан болоод ажил дээр гарч ирээд гэр бүл зохиоход асуудал болон баттагтаад явдаг. Тэгэхээр одоо гараад байгаа хүчрхийллүүд ягаад одоо гараад байгаа юм? Гинт ин гараад ирчихэж байгаа юм гэж би харахгүй байгаа юм. Биднийг жоохон байхад тэр тариншаанд хондог байсан, гадуур димбит энэ байсан. Тэр үед аав ээжтэй хаягдсан хүүхдүүд одоо ямар хүмүүс болцсон байгаа болоо гэж би аягүй санаа зовдөг байхгүй юу? Энэ хин нэг хүний буруу биш. Тогтолцоо байсан нийгмийн шилжилт болсон. Тэрний юм байна. Аа бүх юм бас тэгж болохгүй. Дээрэс нь үнэхээр болохгүй хүмүүс бас байж магадгүй. Би бол арай илүү сэтгэл зүй талаас нь угруу Ягаад хүчрхийлэгч болцсон маа? Ягаад хүчрхийлэгч хүчрхийлэл өвөлдөд байдаг вэ гэдэг юм надад айгүй сонирм байдаг. Тэгэхгүй а чи хүчрхийлэгч нөгөө хүний бид нэр 1000 шоронд хойроод одоо цаазлын маслыг тэр асуудал шийдэгдэхгүй. Тэр цаад шалтгааны нэр. Бүгдээрээ хүчрхийлэгч төрдөггүй шүү дээ. Хүн болж төрчөөд бүгдээр адилхан байжгаад нэг ингээд хөгжлийнхоо явцад хүчрхийлж болчиход байгаа байхгүй. Тэгэхээр би угруун харах хэрэгтэй, угруун харахтаа бас сэтгэл зүй талаас нь харах хэрэгтэй болох гэж. Сүүлийн үед хүмүүс аягүй сэтгэл зүй гэж судталдаг болчихсон шүү дээ сонирхож байгаа. Яалтахгүй тийш анхаарал хандуулад тэр 4-5 наснда явсан ямар хандлага нь энэ хүнийг ийм хүчрхийлтийгэд хүргээд байна. Тэр юм ин бид нар шийдэл зохицуулж засаж залрууж болох уу гэдэг юм их харах нь хамгийн зөв болох гэж ярьдаг. Аа дахиад одоо энэ хүчрэл хэлж байгаа хүмүүсийн одоо хохирогч нар чинь ирээдүйн хүчрэл хэлж байна. Бид нар эднэрийг яаж багасгах уу, яаж тассан зохицох уу гэдэг юм ярих. Аа миний харж байгаа зүг юм. За би бол бас 13 онд Мосын хуйлзуун сургуулийг төгссөн. Тэгээ эргэцүүлж мэрэгтэй бас адил. Та дөрөв адилхан юм шүү дээ. Тэгээд ерөнхийдөө бас одоо миний бас харж байгаа одоо ингээд сүүлийн үед ингээд сошиалд янз янзын тэгэхээр одоо сэрч хийсэн муухай мэдээллүүдийг одоо ингээд хүмүүс ихтэй ижээ. Аа тэгээд дээрэс нь яг энэ дээр ингээд энэ араас ингээд хүмүүс одоо телевизийн сурч юу одоо телевизийн баримт гаргаж ирээд одоо ингээд тэнийх ингэсэн байн дэлгээ тий. Тэгэхээр хүмүүс одоо тэгэл дотроо ингэж ийм тэгж нэгэл амар тэрүүхэн тэндээ ингээд одоо хүмүүс чинь ингээд одоо комент нь одоо ингээд оо энийг одоо цааслах хэрэгтэй гэж ингээд яг өнөөдөр яг тэр хүмүүс нь ямар хариуцлага өгч байгаа юм. Тэ мэ? Яг одоо өнөөдөр тэр хүчээр хэлж яг өнөөдөр 2 сарын дараа тэр ингээд цагдаан хорлоо баримтчиллаа. Энэ одоо үйл нь нотлогдлоо гэхэд өнөөдөр тэрийн сайханд ил болгож яагаад гарахгүй байна. Тийм биз дээ. Тэгэхгүй дээ хүмүүс чинь тэр хүн тэндээ өнөөдөр ингэж харчаал ийм бага настай хүүхдийг ингэж одоо хойд эцгэн жидийн өмнө ингэж ингэж одоо хүчрээлсэн байна гэдэг. Ингээд тэрийг мэдээ гарч чаана.
А тэгэл эн чинь үрд үн хаан урж байгаа юм бэ? Тэр энэ хүмүүстэй ил болгоч тэгвэл тэр мэдээлэл энэ дээр би бас хүмүүсийг яг тэр хариуцж байгаа тэр хууль хүчний баг тэр төрсгийн удирдлагууд энэ дээр анхаарал хүмүүст одоо энэ хүн чинь ийм өчрхийл хийгээд тэр хүн яач үйлсүүлж байгаа шүү дээ. Сэтгэл зүйн одоо юм тааш хүмүүс байдığım уу тий? Сэтгэл зүй өөр хүн ч одоо аригцэн согцоорж байгаа тийм одоо ухаан алдаа тийм ямар үйлдэлс ингэж хийсэн тэрийг гаргаж ийж тавьж байгаа. А дээрээс тэр хүнийг одоо салгаад яг нэг 3 сарын дараа ингэж шавгал ийм хариуцлага хүлээд ингэж хийж байгаа гэдэг. Энийн сайхан тодорхой болох хэрэгтэй юм шиг. Тэгэхгүй тэгэл ингээл нэг ийм гарлаа гэхэл хүмүүс одоо ингээд айц тэр мэдээл гарснаараа хүмүүсийг ингээд одоо юу гэдэг сайн нэг 2 хоногийн өмнө корона орж ирлээ гэдэг чинь хэн болгоо ингээд одоо яана одоо дотроо алдчихлаа шүү гэвэл одоо ингээд зүгээр ингээд таньдаг хүмүүс чинь ингээд манайхад одоо цөөх хүлээс одоо ингээд баларан шүү гэвэл ингээд одоо нэлээ одоо хэдэн сарын өмнөөс ингээд яригдсан шүү. Тэгээд дотроо алдаагүй гэвэл ингээд бид нар чинь сүулдэ ингээд 20 цаар нэг тавиал, нэг чангалал, нэг ингээд сулрал. Яг энтэй адилхан шиг одоо ингээд энийг одоо ил болох хэрэгтэй байна. Ингээд яг ингэж ийм юм хүчрхийлсэн хүн яг ийм шийтгэл авсан. Тэгээд одоо ингээд тэр одоо ингэх юм бол хүмүүс одоо үнэхээр ингэдэг ингээд яг бодиттой юм байхгүй бол ингээд ингээд сулрал ингээд нэг гарч ирэл ингээд одоо ямар ял шийтгэл авч байгаа. Тэр нэлээд чангатаад ингээд явах хэрэгтэй. Тэрнээс одоо цааслах хэрэгтэй мостой шиг юм ингээд ян занзын хүмүүс ингээд тухайн үе ингээд мэдээг нь гарчгийн уншаал одоо доор нь шууд ингээд биш тэгэлээ биш тий. Тэрнийх нь яг юу ингээд бодиттой ингээд хэрэгцсэн юм байх л хэрэгтэй бол хүмүүс бас тэрнээс бас өөрийгөө тэр арихтар суудаг хүмүүс нь арихтар дасаа тааруулд юм нэрээ үнэхээр одоо бас тэр авиртай хүмүүс болно шүү дээ. Тэр өмнө бас тэрийг боддог бодоо заа нэрээ одоо би чинь бас гэр хүүхд өөр хүүхдүүдээ би чинь хүний одоо хоо тэтгэх шүү тий. Арихтар сууад ингээд хараа би бас нэг ийм зан гаргачаад энийгээ бас барихгүй бол нэрээ бас эн чинь бас ийм цаанаа бас ийм амар үр дагавартай юм байна шүү гэдгээ бас яг эн чинь бод ингээд харуулах хэрэгтэй юм болж би хараад байгаа байхгүй. За миний хувьд гэвэл одоо ямар ч байсан эхний ээлжинд би өөрөө бас хоёр эрэгтэй хүүхэдтэй тэгээ хоёр эрэгтэй хүүхэдтэй хүчээр хийлгэж болохгүй гэдэг хариуцлагыг нэг тухаар хэрэгтэй хүн болох ухаар хэрэгтэй тэгээ хоёрт гэвэл яг бас соён гээрүүлэх гэж мэд чи тэгээ бүгдэнд ингээд нэг нэгэнтэй ингэж ярьж чадахгүй учраас яг олон хүн харддаг тийм хүмүүс нь яг өдөр болгон тийм одоо юу дүлгэр жишээ үзүүлээ тэрийг багаас нь дагдаг тийм байвал бас зүгээр юм болов уу гэж бодож байна тийм. Тэгээ одоо тэгжил хийвэл зүгээр байна. Тэгээ тэр яг нэг тийм багаас нь тэгжил өсгөөл тэгсэн томорцсон хүний чинь тэгээд бас ингээд айлгахгүй бол тий яг юу гэдэм бэ? Багаасаа тэгээ өсцөн тийм бол хөвчрийлж болоо өсцөн тэрийг нөгөө яг юугаар айлгахгүй гэвэл мэдээж ирэх чөлөөг нь хязгаарлах тий юугаар айлх тийм ч үгээд яг сошиал гарч ирснээр энэ юм ил гарсан. А тэгтээ бас сошиал гарч ирснээр тим хийхээс хүмүүс бас айдаг болоод байгаа байхгүй тий. Папарацци гээл нэг юун дээр машин зурчингууд зургийн тавиал номертөө тавьчихдаг тэр шиг яг тим хүн ингээл тим ингээ хүчээр хилчлээ юм болчлаг юм гот нөгөөтэй чинь ингээл нэр устдаа нүутэн юм гот бас хүмүүс тим нас бас хүмүүс өөрсдөө сошиалоор тэрийг шүүхэд бас ингүү байдалд оруулдаг болохоор бас тэр багсж байгаа болов уу гэж бодод. За таны хувьд жинхэн тоо баримттай нь ярина үстэй. Яг одоо даруй ах арга хэмжээндэр юу яригдчих болох вэ гэхээр Аз, Африк, ойрхон орнд Европын зарим улсад хийсэн судалгаагаар энэ хүчрхийллийн эсрэг аян хамгийн багадаа 12-оос 24 сар үргэлжилж ийж хүний зан үйл нөлөөлт юм байна гэдэг тоо судалгаа байна. Тэгэхээр өнөөдөр өрнөн чагаад сүудэр бүү тусаг, хүм бай, хамттай хамгаалыг аян маань хамгийн багадаа нэг 12-оос 24 сар ялангуяа манад хүчрхийлэл өндөр байгаа учраас нэгний хүчрхийлж байгаа нэх байгаа учраас нэг 24 сар бид нар тасралтгүй ажиллах нь зүйтэй байна гэдэг зүйлийг бас анхаарах нь зүйтэй байх гэж бодчихно. Тэгээд сая нөгөө Адлерийг ярихад санаанд орч ийлээ л да. 17-18 онд нүүбийн хүүхдийн сангаас тарих судлаачд нартай хамтраад судалгаа хийгээд ер нь хүүхдийн өсөж байгаа энэ 1000 хоног эхний эхээс төрсөн 1000 хоног хамгийн чухал юм байна. Энэ дээрээ тарихны хөгжил, бие махбодийн хөгжлийн зэрэгцээ, тухайн суур танин мэдэх үйл явц өрнөдөн байна гэдэг зүйлийг ярьсан байна. Тэгэхээр нөгөө өнөөдөр халамж хавтгаарлаа гэж яриад байдаг. Гэтэл яг манай Монгол улсад нийт дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэдэн хувийг халамж руу өгж байгааг харах юм бол ойролцоогоор 3.6 буюу 4 байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн яам дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хийсэн судалгаан дээр харагдаж байгаа зүйл юу юм гэхээр хүүхэд шимд хичээлийн дутагдлаар орох эрсдэл манад өндөр байна гэдэг дүр зураг гарч ирсэн. Тэгэхээр тархи нь эд хөгжиж байхад
яг хүн бос төлөвшөж байгаа үед нь шинэ жилийн дутагдал ялангуяа бичиг шинэ жилийн дутагдалд орчих юм бол тухайн хүн хичнээн том болоод өөрийгөө бүрэн илэрхийлэх асуудлыг эргэцүүлэх танин мэд хариу үйлдвэрлэх чадвар нь дутмаг байна гэдгийг гаргаад ирсэн байгаа. Тэгэхээр бид нар хүүхдтэй болсон бол тэр хүн хаана амьдарч байгаа сүйл хамаарат эхний 1000 хоногт нь төрн шаардлагатай бол орж ирээд тэр хүүхдийг өсгөж дэмжих нь чухал юм байна гэдэг санаа явж байна. А хоёрт нь яригдсан нэг зүйл нь юм гэхэлэр Азийн хөгжлийн банкнаас яг манай цэцэрлэгийн өмнөх суурь боловсролыг хэрхэн олгож ийнё гэдэг дүр зургийг судлаад үзсэн чинь хөвгүүд цэцэрлэгийн наснаасаа огтос хоцроо яваад байгаа. Ур чадрын хувьд, танин мэдхийн хувьд, хөгжлийн хувьд. Тэгээд EBS руу ороод EBS-тэй нөхөж чадж ийнө гэхэлэр бас тэр нь нөхөгдөж чадахгүй явж байгаа. Ингээл явж. Яг явж хагаад ихтэй сургууль руу ороод мэрэгжил сонголт болонгуут хамгийн хөрөвч чадвартай хамгийн нийгэмд өөрийгөө үнэлэх боломжтой, ашиг орлох боломжтой мэрэгжлийг ингээд зөрөөс олчиж байгаа. Тэгээ яг энэ судалгаануудыг хараад үзэхлээр Швейцарын хөгжлийн агентлагийн дэмжлэгтэй хийсэн судалгаа байна, гендерийн нөхцөл байдлыг үнэлсэн. За тэгээ Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны хийсэн тэр боловсролын чанарын шинжил болон бусад судалгаануудаас хараад үзэхэд хөвгүүд хоцорж явж байгаад гинтхэн ингээд нийгмийн статусын хувьд амар том давуу тал олох мэрэгжлийн сонголтыг хийж байна. А гэтэл 17 онд Нүбин Хуамин сан үндэсний статистик ороноос хийсэн судалгаагаар яг гэр бүлийн орчинд хүчирхийллийн хохирогч болж байгаа хүмүүсийн 90% нь эмэгтэй гэж дүр зураг гарч ирж байна гэсэн. Ямар нэгэн байдлаар эмэгтэй хүн хүчирхийлэл дүртэж байна, ойр дотно хамтарч байгаа харилцаанаас юм уу гэр бүлийн орчинд. Тэгэхээр бид нарт багаас нөгөө асуудлыг нутраар шийддэг юм. Хэрвээ ямар нэгэн асуудал орж ирэх юм бол ярилцахаас илүү шууд хэн хүчтэй шийдчих юм байна гэдэг арга барилыг ингээд өөр боломжит хувилбарыг санал болгохгүй яваад байгаа нь хүчирхийллийн суурь болоод байгаа юм шүү. Төрөний азаг хэлсэнчлэн яг нөгөө бид нар ихэс төрхтөө бол ингээ хүчирхийлэгч бас төрөөгөө боловч хүчирхийлэх аргыг багаас цаагаад өгсөн байгаа юм шүү гэдэг дүр зураг гарч ирж байна. А суултны хэлэх нэг санаа юм гэхэлэр хүч хэрэглэхээ өрөх юм бол яг нь судалгаагаар 90% нь хохирж байгаа нь эмэгтэй хүн боловч тэр 10 дээр ч бас эрэгтэй хүн байна гэдэг харах хэрэгтэй. Тэгэхээр хүч хэрэглэхээ өрөх юм бол уурлах, загнах, тэ хилэгнэхээ өрөх юм бол хүүсэнд ялгаа байхгүй. А тэгэхээр яг ингээ хүүсэнд ялгаа байхгүй учраас бид нар ямар орчныг бүрдүүлээд байгаа юм? Хүнд таатай орчныг бүрдүүлж чадсан уу? Ер юм гэж ялхаас илүүтэйгээр хүмүүс санаа амар амглан амьдрах тийм таатай орчныг бүрдүүлж чадсан уу гэж харвал хамгийн энгийн жишээг юу гэж ярьж ийнэ гэхээр та ямар ч хотод очисон хотынхоо төвд хэн хамгийн их тэр хөл хөдөлгөөнд орж ийнэ вэ гэдэг хараач гэж. Тэгэхээр ингээд яг ихтлгүүрийн урдаас ингээд өргөн чөлөөгөр харах юм бол тэнд хамгийн залуу, хамгийн тамирт хинхэтэй, хамгийн одоо юу гэдгийг те боломжийн амьдралтай хүмүүс илүү их холигч байгаа мэт харагддаг. А тэнд тэргэнцэртэй хүүхдэд төрсэн, тэрвэрсэн, тэргэндээр түрээ явж байгаа эсвэл өндөр настай хүмүүс явж байгаа хэмжээг нь харах юм бол бага байгаа. Тэгэхээр манай нийгэм өөрөө хүн бүрт таатай тэр амьдрах орчныг бүрдүүлж, аюулгүй орчныг бүрдүүлснээр эргээд тэр хүчирхийллийн тэр нэг давтамжийг бууруулах боломжтой болов гэж бодож байна. Энэ зөвхөн Улаанбаатарт биш, аймгийн төвд, сумын төвд, баг дээр ч гэсэн адилхан байх болов гэж харж байна. Одоо энэ чинь нөгөө бас лавшруулаад ярих юм бол айгүй олон асуудлууд байна л та. Гэхдээ хамгийн харамстай нөгөө хүүхдүүдээ хүчирхийлнэ гэдэг нөгөө төрөний ингээл яг хав дээр үч атма матма ингээл хоорондоо зодддаг, жийлддаг ч юм уу нэг ингээд биш. Одоо хамгийн харамстай нь ингээд их залууцж байна. Одоо залуучууд чинь айгүй залуугаараа их хэцэг болж байна. Тэгэл дурслахгүй их найшин. Гэхдээ араатландаг шин чанартай болоод тэгээ нөгөө хүүхдүүдээ биш. Хүүхдүүдээ шоглох биш. Төрсөн их хэцэг нь өөрийнхөө өөр хүүхдийг шоглох, за магадгүй тэр хойд эцэг гэдэг ингээд давмгаал явж чадаа юу харамсаж байгаа. Миний хувьд маш олон хүнд ингэж харамсаж байгаа. Дээрээс нь зарим нэр бүхэн одоо хууль тогтоогчд бол одоо явуу яж шít. Амьгүй зүйлд хариуцлах тооцоо шигэлж байгаа хүнд биш. За энэ архинаас болчлоо. За энэний ерөөс энэ шил архиг хэмжээг жижигхэн болгочих юм бол баг тааруулж уугаад болчих юм байна. Хүний менталити чинь бол ханд чадахгүй шít. Ханд чадахгүй тэр хөрвөл тэр жижигхэн байна уу? Таан шилтэй байна уу одоо хамаагүй. Зүгээр хамгийн гол нь таа бүхэн би түрүү нэвтрүүлэгтээ ус тодтогсон. Таа бүхэн маань бол одоо Монголын нийгэм төрж болох хамгийн боломжтой хүмүүс ээ. Тэмээс одоо сая ингээл яг хүчирхийллийн хэмжээг бид нэг ярилаа. Миний хувьд бол одоо ингээд зарим хүмүүсийн одоо их эцэг байх эрхийг хасгах юм уу тий. За юу гэдэг ер нь заавал алавгүй шүү дээ. Тижээч чадахгүй ч хүүхдтэй болох шаардлагагүй. А дээрэс нь тэр хүүхд бий болох процессыг хийж явахдаа бас бодолтой байдаг чинь. Ямар нэг юм одоо тал талаас нь сэргийлэх хэрэгтэй юм шүү. Хүүхдтэй болчвол хүүхдтэй зөв хүмүүжүүлээрээ. Аа, үнэхээр хүмүүн байж чадахгүй бол хүүхдтэй битгий болоорой ч гэдэг юм одоо. Яамар ч. Яагаад тэр
Тий, одоо харин тий, эндээс л авшруулаад асуу. Таны ярианаас одоо бид нар яг яах ёстой вэ гэд алстаа бидрийн нэг алдаа юу гэсэн бэ? Тэгэхээр яг эцэг их байхын тулд ямар хүн мэдлэгтэй ур чадвартай байх ёстой вэ гэдгийг олгож байгаа юм бол албан боловсролын тогтолцоогоор тэр хүн ядуу байна уу, бид бүтэц муутай газар байна уу, хөдөө орон нутгийн хотын төвд байна уу гэдэс үл хамааран боловсролын тогтолцоо биднэрт маш чухал суур ур чадвар мэдлэгийг өгж байгаа. Тэрний нэг зүйл бол эрүүл мэндийн боловсрал. Эрүүл мэндийн боловсролын дотор бэлгийн бол нөхөн үрч хүн эрх эрүүл мэндийн асуудал яригдаж байгаа. Тэгэхээр юуг хүсэл тэмүүл гэж харах юм, хүн нэг нэг нүргээ татгатуул яах юм, одоо юу гэдгийг тэр зааг ялгааг бид нар яаж таньж мэдэх юм гэдэг юм бол надад болгосон эрүүл мэндийн боловсрал бол хангалтгүй байсан. Тэр чинь тэгээд би одоо эсрэг хүснээгээ яаж харилцахыг гэдэг чинь сайн мэдэхгүй ингээд туршлагаар явж байгаа тийм мөөхөр туршлага байна. А өнөөдөр зөвэн яг энэ эрүүл мэндийн боловсралыг маш чанартай. Тэгээд алстаа тэр хүн яаж бэлгийн болон нөхөрч хүн ирэх эрүүл мэндийн асуудлаа анхаарч явах вэ? Ядаж аав ээж болох юм өмнө бид нар яах ёстой вэ гэдэг хариуцлагыг яг 18 наснд хүрэхээс өмнө ингээд шатараатай өөх боломж нь бол энэ юм байл гэж би харж байгаа юм. А гэтэл зарим үед бол энэ эрүүл мэндийн боловсрал чинь хэрэггүй юм биш үү? Бусад хичээл рүү шингээчүүл яасан ингэж төрийн шийдвэр гаргах гэжсэн үе байгаа. Тэгэхээр энэ бол нөгөө хүнээ хүн болох тал дээр төр бас арай ухрамчд харж байгаа юм болов уу? Үнийг сайжруулах хэрэгтэй байл гэж би болох байсан юм. Аа. А тийм түрүү яасан штэ. Их хэцэг байх юм. Их хэцэг ирэх энэ хасах гэдэг бол би бол тэрийг Америк сурж явахтай харж байсан байхгүй юу? Болиулчихгүй шууд. А болиулчихна шууд. Ингээл нөгөө охин нь гээд яваал байсан байгаа байхгүй тэг том болоод мэдээд тэгээд тэгсэн чинь яасан ч хэлээд нэг юм яриалсэн. Тэгэнгүүт нэг хоёулынгийн хүчрэлд үс юм яасан. Тэгсэн чинь том нь том болоод дүүрүүнд оргонгуут мэдэнгуутай айнгуутай нөгөө Америкч угаас нь утсан байдсан шүү дээ. Юм болонгуул шууд уцтай л дуудаад хилждэг шүү дээ. Даваавч. Тэгэнгүүт тэгээд шууд хоёр хүүхд нь авчиж амч. Тэгэл байхгүй хүүхд нь ингээ юурээс авчиж ам. Тэгвэл тэр нөгөө тэр нь болохоор яа ингээл зодууллаад бол хүчрэлд орлоод бол залгадаг, шууд утсыг авдаг, ирдэг, шүүх нь болตก, ингээ ингээд тэгэл бүх юм шийддэг. Тэгэнгүүт тэр нь болохоор бас хэцүү нөгөө нотлох баримт мэдгүй болохоор яадаг шлээ. Гэтэл ямар ч байсан хүүхдийн төлөө амар зогс. Нохоогоо хүртэл машин дотор наранд яатсан багч бүү юм болдог шүү дээ. Багийн шоронд орно шлээ. Тоомог хаглаал очил тээ. Тэгэлэр бас нэг хуйл мөйл нэг гоё ягаал. Гэтэл бас Монголын юу хөрсөн өөр тэгэнгүүт бас тээ та хэд ингээд мен тэндээс авч байгаа тийм бэлэн шипи байх тээ. Бараг тэгэнгүүт ингээл гоё юм хийгээсэй л гэж бодож байна. Хийх баха. Тэр нь одоо бас нэг таалагдж байгаа юм. Хүн амтэн гэж ялгалахгүйгээр ам бол ам гэж харж байгаа хгүй. Ер нь миний бодлоор мэдхгүй тэ нохоо мохонд гарч байгаа хандлага. Манай ч одоо тэгээд нохооноос доороо байна гэх юм ч та юу. Гэхдээ одоо жишээлбэл саяын тэр нөгөө нэг айхтар сэтэлгсэн хойд цэг яасан бол та одоо хуулийн хариуцлагыг хүлээгээ явах бол нэг асуудал. Гэхдээ мэдээгөөтэй зөвцүүлж байгаа юм дэрч. Торглоо гэд. Одоо жишээлбэл юу тийм нэхэн нэгний буруутай үйлдэл эцэг ихийн буруутай үйлдэл болсон 300 мянгаар торглоо гэж бодъё. Уусаа тэр хэвчээ торглоо. Нөгөө хүүхдээ дахиад бага насны хүүхдээ морин дээр тавиад унуулаа явж гин нөө гудманд гаргаж гин нөө нэг бол хашаанаасаа хөл нүцгэн гараа явж байгааг мэдхгүй хүүтэн тонуулж гин нөө гэдгээс бол хамаарат би бол энэ дээр ялангуяа энэ хамттай хамгаалаа энэний гол мессеж надад таалагдаад байгаа нь юу гэхээр хамттай хамгаална гэдэг бол яг энэ дээр төр хийх ёстойгээ хайх биш. Төрийг орж ич чадахгүй байгаа дээр нь нөхөх нь хэм байх юм. А төрийг хамтарч дэмжих нь хэм байх юм гэдгийг яг тодорхойлох нь зүйтэй байна гэх юм бол ядаж хуршууд сонор соргоог байх. Тэгээд хичнээн тэр хүчрхийлэгч нь лифтэндээ дарамтлаа чи яасыг утсан ярддаг хүн бэ гэж хэлж яхад нь би тэгвэл чамаг болохгүй бол хэлсээр байх болно шүү гэж өөдөөс нь дуурдаг байх тий. Тэгээд хуршөөсөө эхлээд цаашаага хамт олонны дунд хүртэл нэг юм эмхтөөнийг дорд үтсэн ч гэдэм үү хүчрхийл байх ёстой юм шиг өнөөгөө ярихад наадах чи ажлын байрны бэлгийн дарамт шүү гэж болиулдаг байх. Тэгээ ээж аав эмээ өвөө хүртэл за зодуулаад өссөн би муудаг байна гэж хэлэхэд хэрвээ та зодоогүй байсан бол би энэ сайхан өсөх байсан ч юм уу гэж бас хариу хэлдэг байх. Зодуулж байгааг үлдээ. Зүгээр юу нэ? Жохон багт түрүүлэл ярьжсэн шүү дээ. Бид нэг жохон багт ингээд 5 сарын амсуулдаг байлаа шүү дээ. Би одоо доороо 2 зүгт айлын том. Аавч өөрөө 5 сарын амсчаа дараад нь өөртөө амлалт өгч байгаа. Том болоод хүүхдтэй болохоор би хүүхдтэй хизээч зоддог аа болохгүй гэж өөртөө амлалт өгсөн. Би одоо охинтой. Би одоо хүртэл тэр амлалтанд байдаг. Бүгдээр нь байгаад байгаа хгүй. За дээрээс нь бас нэг юм яхад гэр бүл төлөлд ярьсан шүү дээ. Японд ингэдэг. Би Японд өөрөө 6 жил сурсан байхгүй. Гэр бүл болоод хүүхдтэй боллоо гэхэд тэр хүүхдийг төрхөөс нь ахуулаад ажил дээр гарах хүртэл бүх зардлын тооцоо гаргацсан байдаг. Тэгээд гаргацсан.
За чи хүүхдтэй тий хүүхдтэй болох гэж бол тэдний хэмжээний зардал чамаас гарах ёстой. Чам тийм чадвар бай, санхүүгийн чадвар байгаа юм гэж асуудаг байхгүй. Тэр яаж ийм вэ нэгдэлтэй хитрхи тийм тооцоотой юм шиг мөртлөө нөгөөдөлтэй тэр цаан чи хүний ирэх ашиг бодоод байгаа байхгүй. Ийм хүчрхийл гэдэг нь байхгүй болох талаас нь бодоод байгаа байхгүй. Тэрийгэ мэддэг болохоор Япон хүмүүс эртээ эмхтэй хоёр хүн болцлоо уулзлаа хамгийн дөрөнд яадаг вэ шинжилгээ өгчөд ирдэг гэж ярьж байгаа. Шууд гаргаж ирээ тавина бүх шинжилгээг үзүүлнэ. Тэгээд дараад нь би ажил орлого ийм эмээ гэх. Би энэ хүнд дарамтлахгүй тэр хүн надад дарамтлахгүй би тэрний дундаас гарсан хүүхэд хэцүү уурцанд өсөхгүй гэдэг баталгаа гаргаж ирж байгаа байхгүй. Бид нар харахад жоохон ахын өөр ойлгомжгүй юм шиг мөртлөө цаана хин хиндэ хэрэгтэй хүүхдтэй хэрэгтэй юм гэдэг бид хэлдэг байхгүй. А тэрийг одоо ингээ гэр бүл төлөвлөлт гэдэг юм дээр бид нар ерөнхий боловсрол сургуулийн энэ боловсролын програм болно. Баг хэмжээгээс оруулж өгөх хэрэгтэйсэн. Яг одоо ийм л байна л та нөгөө төрүн та хэдийн ингээл ярьж байгаа нь одоо тэр нөгөө сорон бүсний амт зүгээр те жишээлбэл хүүхд хүнсээ өөрөө аваад ирдэг гээл тэгэл одоо сонин сонио өгнүүд байдаг шээ манай хүн нэмэгдвэл хүнс нэмэгдэнэ гээл тэг гадны орнуудыг ингээ харахаар жишээлбэл ингээд одоо жишээлбэл хятад сая ингээ хоёр хүүхдтэй болох нэг чүүтэй айтаны зөвшөөрлөө шүү дээ. Тэд нар ч юм бол хүүхдүүд одоо хэдүүлэн очиарангууд ганц хүүхдтэй ингээл ерөөсө хаолж байгаа байдал нь ч тэр секс дууланд явуулж байгаа байдал ч тэр үнсэн зүсэн үртэл тийм л байдаг. Сингапур жишээлбэл хүүхдүүд айгүй өндөр боловсрол эзэмшчихийдэг. Аав ээжнэр нь тэгсээр нь өөртөө ингээд өөртөө одоо хар яриагаар илүү золиод өгдөг. Нүг би жишээл нэг тийм хүнээс асууж явах тэгж явах. А энэ хүнийг амьдралын чанаргүй амьдруулах хэрэг надад байхгүй гэдэг. Өөрийнхөө хүүхдэд үүрэг хариуцлага үүрчдэг. А манад болохоор яг нийтлэг жишээ бол одоо ядуу байх тусмаа олон хүүхдтэй ч юм уу уучлаарай ингээд хэлчих бол дэгсдэхгүй байх. 7 8-аар ингээд байждаг тий. Тэнгүүтээ ингээд яг хүүхдийн буян заяа гэдэг хий хоос юм одоо мэдээж байлгүй л яах вэ? Хандангуута өөрөө үр хүүхдээсээ ингээд нэг юм өөрөө хөдлөхгүй тий өөрөө хөдлөхгүй үр хүүхдээсээ ингээд юм ирэх юм болов гэж бодож байгаа тий мухан сүсэл байхгүй тий тэрэн дээр одоо бас ингээд түрүүн бас таны хэлдэг санаа айгүй гой санаа биш бүгдийг ингээд нэг юм одоо ингээд яс маханд нь суутал нь ойлгуулад ингээд нэг ингээд мэдээлэлээ тий жишээлбэл одоо би ингэж бодож байгаа хөөе одоо яг энэ миний бодол шүү 108 гэдэг утас байгаан сайшаалтай ч гэсэн 108-ийн хүртэмч хэрэг байгаа бол гэдэг тэр би болж байгаа эргэлздэг Тэгээ дээрэс нь одоо ингээд Улаанбаатар хот чи өөрөө ингээд бүгдлэлд автчихжээ шүү дээ. Тэгэхээр одоо яа гэх цаанаасаа нэг усаас ч юм уу хүний ирэх байгууллагууд нийлж байгаа. Сөөхүүдийг ингээд нэг юм айлуудаа мэддэг болгомаар аахгүй. Бүх айлуудаа. За жишээл энэ айл жоох эвгүй шүү. Энэ жоох хүчрхийлдэг шүү. Ч юм уу юу гэдгийг. Тэгвэл 7 хоног болгоо одоо ингээд нэг репорт явдаг ч юм уу тий. Тэгээ сүүлчийн зүгээр нэг хүүхэн хогоо асах гэж явж байхдаа нүв нүцгэн эрэхтэй хүүхд орцондоо уйлж сууж байгаа. Зургий авах чишээ нэг واخхгүй жишээлбэл а би бол жишээлбэл дээд талын 5 давхар юу болж байгааг мэдэхгүй тэр ингээд одоо өнөөдрийг хамттай хамгаалъя орон зайг бас нөхгөө тийчээж байгаатай адилхан бид нар өөрсдөө сэтэл баг багаас нь алхам хийгээд ядаж байрны дотор ингээд нэг юм хяналт текстод юм шиг санагдчихээн надад бол тэгээ одоо энийг ингээд ярихаар ингээд цаанаасаа ч хоолооч нарийнсаа эсвэл дуун чангараалах юм одоо би энэ дээр тэтээ энэ хүүхдүүдийн зургийг хараад бол үнэхээр уран сэтгэм цайтайч болж зарим хүүхдүүдийн зурган дээр харин бидний үед байхгүйсэн юм байгаад тийм нөлмэс тэгэл хар зүйл арх тэгэл юм бүс мүс барьцсан энийг одоо яаж бүр юу гэдэг сүултээ бараг өөрийнхөө асуултанд өөрөө хариулж чадхарг болоод гацчихсан шээ яг нэг хүүхдийн эрх ярихлаар бидний нэг ойлгох ёстой юм юу гэхэлэр ер нь хүүхдийн эрхийг яагаад ярьдаг болсон бэ гэд харах юм бол томчууд хүүхдийг хүчрхийлээд байсан учраас дахиж томчуудыг хүчрхийлэх гарах гүн тулд хүүхдийг хүчрхийлэх гүн тулд яаж хамгаалах юм бэ гэдэг зүйлийг л хөндлөхийн тулд гаргаж ирсэн. Тэгээ хүүхдийнхэн цаана бол хүн бүр энэ ч үүрэг хүлээн хүүхдийн өмнө үүрэг хүлээгээгүй итгэхэд байхгүй гэдэг нэг нюанс явж байгаа. Яг таны хэлээд байгаач л хөрш байна уу? Тэр хамт олон байна уу? Гудамж явж байгаа юм ч гэсэндэ харвал хоёр чаригдчих байгаа юм юу гэхээр төр ямар үүрэг хүлээх вэ гэдэг шууд заагаад өгцөн. Тэгэхээр төр үүргээ биелүүлээгүй бол бусд нь төр үүргээ биелүүлэхгүй байж тэгээд хүүхдийг үл тоож эхэлдэг гэсэн нюанс яваад байна. Тэгэхээр төр хамгаалж чадахгүй байгаагаа харуулчих юм бол хүмүүс аа хүүхдийг тэгвэл яач болд юм бэ гэдэг буруу хандлага тогтно гэсэн цаа санаа нь яваад. Аа одоо тэгэхээр яах вэ гэхээр боловсрал эрүүл мэндээс гадна өөр нэг яригдчих байгаа юм. Тас 108-ыг ярьлаа шүү дээ. 108-ын яг хурж үйлчлэх үйлчилгээ, хариу арга хэмжээ, урьдчилан сэргийлэх арга хэмжээг харах юм бол төсөн хангалтгүй байна. Тэгэхээр үнэхээр богино хугацаанд даруй энэ хүчирхийллийн тойргийг таслая гэвэл хангалттай төсөвийг өгөөд төсвийнхаа дагуу бүх юмыг арга хэмжээг хийгээд хэлж байгаа. Яг сумн дээр очингууд нэг нийгмийн ажилтанд
ойролцоогоор хідэн хүүхэд хариуцуулж ийнё гэдгийг харах юм бол үнэхээр амар. Тэгээд сумын амьдралыг харах юм бол зарим тохиолдолд эцэг эхчүүд за баг дээр байгаа малаа малаад хүүхдийг доктороор нь өгч яхаар зүгээр нэг айлт болох ч гэдэг өрх толгоос хүүхдүүд гаргаад ирдэг. Өрх толгоос хүүхдүүд нь ямар ч хяналтгүй явж хахад ууг нь зүйн тэнцээ доктор барьны хангамжийг нэмээд хүүхдийг томчуудын хараа хяналтдор байлгах асуудлыг хүүхд хамгааллын төсвөрөөр шийдэж болно. Тэгэхээр яг ингээ харах юм бол төр нөөцөө оновчтойд хуваарлж чадахгүй бол бид нарт хичнээн 24 сар айлын аян үрнүүлээд энийг тасч чадахгүй. Тэгэхээр төр энэ дээр үнэхээр хүнээ хамгаалъя гэж байгаа бол дорвитой хөдлөөд үнэхээр бүсээ чангалах дээр чангалж нөөцөө шавхаад ингэж болох юм байна гэдгийг үлэрч харуулахгүй бол энэ үржилсээр байна. Одоо жишээлүүд яг хөө мэдээж энэ бас нэг шаардлагатай юм. Одоо бидний ярилцахаас нэг хоногийн өмнө одоо цаа залуу аав ээж хоёр арх ууж байгаа тасраад тэгээд хүүхэд нь осгоод нас барсан жишээлүүл жишээ гарсан байна. Ойтой. Тэр энэ хүүхд хамгааллын асуудал бол яалтчгүй л нийгмийн хамгийн тулгымцсан асуудал. Дээрээс нь төр өөрөө дэмжих ёстой. А иргэн өөрөө за залуучууд бол жишээл би эцэг байх төлөвшөлтэй хүрсэн үү, хүрээгүй юу гэдгээ бас их сайн харах ёстой юм шиг. Хүний хань болох болцсон уу, болоогүй юу гэдгийг ч юм уу, тий. Юу гэдэг нь шүү дээ, авийн мөнгө зөнгө гэл Америкт бол тэгдэж шүү дээ, тий. Тэрнээс болоод айгаа хүмүүс тий. Тэрийг одоо бас яат юм бол, тий. Гэтэ ийм байл нөгөө салангуут аав сар болхон тэтгэлэг юм заавал өгч өстө тэр нь явдаг уу тий. Тэрийг нь одоо тэгээд өгөхгүй бол бас нэг хариуцлага тооцдог юм. Одоо би ч нөгөө социологийн судалгаа унших дуртай нэг мэрэгчлийн үр. Энийг ярихаар хэлгийн юм байна. Америкч юм болохоор ингэтийн юм бэл. Аав нь хийж байгаа орлогынхоо бас тодорхой үеийг заавал заадаг. Ээжт нь бас тодорхой насыг хүртэл ингээд нөгөө ээжт нь хүртэл мөнгө өгдөг юм бэл лээш. Хүүхдүүдийнхээ тоогоор орлоготойгоо ингээд тэнцүүлээ. А Монголд ч юм болохоор нэг 50 хэд ч үлээ 60 хэдэн мянган тэрийг өгдөг үү гэж байгаа байхгүй юу. А тэрийг өгөхгүй байгаад тань ингээд шүүхт өнгөт тэр мөнгнөөсөө давцсан зардал гарчтай. Тэгээ нөгөө нэг аав шиг ухааны юм нь баг өөрийнхөө төрсөн хүүхдээс мөнгө харамлчаад а ээж рүү нь бол та дэми эвдтэйг хайчдаг. Тэгээ хамгийн харамстай нь бас нэг муухай жишээ. Таньдаг цагдаа ч юм уу таньдаг хууль хамгаалах үн дээр за миний хөшөө энийг зохицуулаарай гэнгө нөгөөх нь заа маа загайл ингээл шийтчихдэг хүү жишээ. Тэрийг одоо хилээд хоёр хүн зодолж яхад очоод одоо салгах ч юм уу хиллэх ч юм уу хоёр ихнэр нөхрөө зодолж яхад хилэнгуут хилсэн хүн нь бүр нөгөө юунд ордог гэд нэг хилжил байсан. Тэр гүж ороод гэж хөөгдөв. Тэр бүр ингээд нэг юунд дуудулаад нөгөө юм хум илжигнээс гадна мэдүүлэг зөвлөж байгаа байхгүй. Хөрчиг хамгаалах байхгүй. Хөрчиг хамгаалах эрхцүүлэн зохицуулт агай муу гэж би боддог байхгүй. Одоо жишээлбэл цагдаа дуудаад юу гэдэг юм. За танаа байрны тэр дөрөвдүгээр бас тэр хилцээ тий. Яагаад аваагаа зододдог дураако үгэл нөгөөх нь ухаарж байгаа нэг 72 цаг суугаад дөрөвдүгээр орцроо очиад ингэж явах жишээ. Тэр энэ дээр ингээд ян занзын шийдэл та тавыгаал яриулах бол би жоох өөр стресс чинь үүдэх тээ. Одоо энэ юу юм байна уу та? Өөр хүүхдээ ер нь хүүхдээ бас яаж хүүхд гэдэг юм чи орос хүн одоо яаж олддог вэ тийм үстэ. Одоо өөр хүүхдтэй болдгоо хүмүүс ч одоо гэр бүл салалт тэгэл тэрнээс ч одоо өр удам тасрах ч юм уу тий. Одоо маш их юм байдаг. Тэрийг бол бид нар бол нэг сайн ойлгодог хүмүүс. Яг энэ нийгэмд ч бас тийм асуудал байдаг аахгүй. Тэгэхээр тэр талаас нь энэ өр хүүхд гэдэг ямиг одоо багаас нь одоо маш одоо зөв зөвтэй хүн болгохлаас нь одоо тэр түрүүн хилжийн дээр сүудэр буу тусаг тий хүн байгаад одоо бид нар энэ зүйлийг одоо энэ хүмүүст одоо энэ хүүхэд гэдэг юм яаж эцэг ихтэй яаж олдож ямар үн тээ ирдэг лээ а ямар ч одоо алт мөнгө одоо тэр эд байлгаас илүү тэр үр хүүхэд олдохгүй болдохгүй шээ бас хүүхдтэй бол чадахгүй хүмүүс ямар их байгаа үү нэг тий тэр талаас нь хараад энийг бас өөр одоо юу гэдэг юм бусад одоо ингээд жишээ мишээ ярьж байгаа яг л бодтой энэ амьдрал дээр хөрсөндөр байгаа энэ хүмүүстэй хөржил одоо түрүүн тэр улс орн тэр яг тэр хүмүүсийнхаа чиглэлсэн тэр төсвийн жоохон тий тэн дээрээ анхаарат энэ дээр нь бас хийгдэж байгаа тэр компанид ажлуудын жоохон нүлээ нэмэгдүүлээд бид нар яг энэ Монгол улсад одоо бусад одоо энэ мундаг том орнуудын гой гой жишээ одоо яаж энэ үчирхээлтэй тэмцэж ийсин тий энийх нь бүгдийн сайхан ингэж презенташ маяг хэлбэрж авсаж хагаад Монголд яг энэ аль нь нийцэх юм. Монгол хүний сэтгэлгээч бас дэлхий дээр байхгүй сэтгэлтэй одоо төрцөө амьдчтэй бид нар ч юм бол яг үүндээ цөөхүүлээ. Тэгээд дэлхий дээр шагааш ингээ тараа тараад ингээ Монгол үндэснэрээ ингээ яатсан. Тэгэхээр энэ Монгол хүнтэй чиглэсэн яг энэ бодтой юм л хэмээн санагдаад байна. Одоо тэгээд яг өнөөдөр би хэлээд байна л да. Яг тэр хүмүүс хариуцлагын тал руу яг тэр
харин хүмүүс чинь тэгээ хууль гэдэг юмас айх хэрэгтэй байхгүй. Тийш нэр. Тэгхүү дээ чинь Монголын хувьд 3 хоног 3 хоног гэдэг яг одоо ярьж идэг тэгж болохгүй байхгүй. Энэ хууль гэдэг юмыг өнөөдөр ямар хэмжээнд яаж чанга болох уу гэдэг төр засгийн хүмүүс одоо яг ингээд хүндээ хууль нь хүндээ өрдөг учраас бид нар чинь бас тэр хуульд нийцүүл ямдан шүү дээ. Тийм биз дээ. Тэгээ тэрийг л би бол энэ хүмүүс хүсэж байхгүй. Дэлхийн атма хүн шүү дээ одоо. Дэлхийн атма болчихлоо шүү дээ. Би ч зөвшөөрлөө гараад зовж байгаа юм. Гэхдээ одоо би хэрвээ таньшиг байсан бол тий одоо энэ дотор байгаа бүгдийг та бүгдийг зодж чадна шүү дээ тий. Юу яаж ингэж дараахан ингэж өөрөө барьж чаддаг юм бэ? Дэлхийн атма гэж хэлж байгаа тий. Энэ хүн за өөрөө хэллээ шүү дээ. Баг багтаа ингэж аягүй цодталтаад байдаг байсан ингэ. Тэр юм аягүй зөв юмнда оруулах чадсан байгаа байхгүй юу? Хөөж ястэй даа. Тий. Хов хүний хүмүүжил рүү орж ирж штэ тэр чинь сонирхлын зөв юмтай холбоод өгчүүл тэндээс хүчрхийлж дүрхгүй. Өнөөдөр тэр үйл жишээ болчих явж байгаа байхгүй юу? Магадгүй би тэр үед одоо тэгэл явсан бол яах ч хэрэггүй нэг бол хаан жоо мэдэхгүй байхгүй. Тэр манай тэр үед бас тэнд бат атман гэдэг авчихсан хүмүүс чи бас амьдралдаа алдаад ингээл шороо орондоо ороод ингээл явхаа тэгэл тэр хүн чинь ингээл шал өөр амьдралын зураг төрөөр авчих байхгүй. Тэгэл тэний ээж биштэй шууд зэгтээ явуулдаг. Гэр бүл чинь өөр хөвгтэй бас тэгж харж штэ бас. Чи энэ хөвгтэр нь ийм асуу гэдэг юм байна гэх тээ. Миний бас дахиад автоод хэлэх гээд байгаа зүйл бол яг харахгүй энэ соён гэрэл энэ нөлөөлөл ажлуудыг л тасралтгүй юу байна. Энд дээр одоо мөнгө төргөө хаяад тэр архины шижиг томдоо биш. Явах ёстой. Дэрэс энэ яг харахгүй тэр хэлжсэн боловсайхан үл чинь. Аа тэр эрүүл мэндийн тэр боловсролын хичээлүүд гэхдээ эрүүл мэндийн хичээл энэ бол яг тусгай энэ хичээл байж одоо энийгээр яг үе шаттайгаараа яг аль анги дээр онд анги дээр махлах анги дээр юм уу ямар төвшөндөө энэ ичээ энэ сэдвүүд орох шті. Нөгөө боловсролын туршлага судалж байсан шті. Тэгж байсан. Ихэд нөгөө өсвөр үеийнхэн залуучуудыгаа хард амх масруулах хөдсөс салахын тулд цаадуулгыг юу гэсэн нэг хийж өгөөч. Энд дэр би яг зүгээр нэг зүйлийг бас хэлмээр яваа да. Аа одоо жишээнд ийм юу гэдэг юм бэ? Санкт Петербург бас би нэг боловсрол сүдлийн 3 жил ерөнхийдөө энэ 9 улсаар явсан. Аа бүх насны боловсрол судал гээд. Аа тэгэхээр энэ дэр нөгөө Санкт Петербургт болохоор нэг ийм зүйл болж байсан. Аа тэнд яг энэ боловсролын газрын удирдлагуудтай бас ингээд уулзаад бид нэр маш олон л асуултууд асууж байгаа юм байна. Тэгээ миний нэг асуусан асуулт нь яг одоо энд тий хичээл дуусаад альва ийм сонгон секс дууланд хамрагдах энэ хувь хүүхдүүдийн сурагчдын хувь хэр байдг вэ гэж асуужсэн. Тэгэхээр энэ болохоор бүр 92% гэдэг юм Санкт Петербургт тий 92% гэдэг бол яаж юм хэрэг ерөөсөл бүх хүүхд л ямар нэгэн өөрийнхөө авьяас чадвар тий нийхийн тулд одоо ямар нэгэн зүйлд одоо багаар хамтарч ажиллахын тулд ч гэдэм юм ийм сонгон секс дуулан ийм зүйлд бол хамрагддаг юм байна л да. Тэгсэн Монголд энэ ямар хөвтэй вэ гэсэн 15% гэж. Тэр юу гэсүг вэ гэхээр үлдсэн тэр 85% нь бол тэгэл хичээл тараал тэгэл хайрах өөр бусад зүйл сатаарах тий магадгүй одоо буруу зуршилтаа болох ч гэдэм юм тэгэл одоо ийм сөрөг зүйлд бас энэ хөвтүүд бол ингээд орооцдод явах магадлал өндөр болчих гот байна л да. Тэгэхээр яаж юм хэрэг өнөөдөр яа харахгүй одоо энэ Улаанбаатар хот төвлөрөл ийм болцсон. За өнөөдөр сургууль сургууль гэдэг энэ асуулт ер нь шийдэгдэхгүй байхгүй хэцүү байна. Жилээс жилд ийшээ төвлөрөл сайхан амьдрал хайханд бол Улаанбаатар л одоо бүх зүйл байна гэдэг хөдөө орон нутгаас чи ийшээ төвлөрөл их. Гэтэл одоо бид нар энийг сарамжуулах хэрэгтэй. Сарамжуулахын тулд тэгвэл орон нутгийн тэр бодлогууд нь хэрэгтэй болно. Гэтэл одоо тэр сумын төв 3000-аас 3000 одоо хүнээс доош те иргэдэг юм сум гэхэд бараг 330 сумтай гэхэд 54% нь тийм байна гэж байгаа байхгүй те. Тэгэл тэр анги дотор нэг 6хан хүүхэдтэй 7 хүүхэдтэй янг танхим байдаг тий. Тэгэхээр одоо энэ нэрөөсөө төвлөрөг бид нар төвлөрлөг хүртлийн сар болж Улаанбаатарт бид нар энэ асуулыг шийдэх боломжгүй юм. Нэг ээлжийн сургууль, хоёр ээлж, гурван ээлж одоо яригч гэдэг юм уу даахгүй гэдэг чинь. Тэгэхээр хоёр ээлж гэдэг чинь ч гэсэн хичээл орлоо үлдсэн цагуудаа бол тэр үдээс хойшх тэр цагийг тэр хүүхдүүд бүрэн ашиглаад тэндээ дугуулсан секцээ хичээл үү тий. Ингээ сайхан тэр өдрийг үр бүтээлтэй одоо чи мэдлэг боловсролтой тий өөрийгөө хөгжүүлсэн авьяас чадвараа нээсэн ийм орчныг л уулна гол нь бүрдүүлэх ёстой байгаад энэ харамсалтай нь боломжгүй болчиход байна л да. Тэгэхээр бидний хувьд бол яах ёстой вэ гэхээр ерөөсөл энэ ийм газар хүүхдүүдийг зөв одоо цагаа өнгөрүүлэх энэ газруудыг аль болох бид нэр за хүүхд хэлт хүүхд залуусыг тийм энэ зөв болох өнгөрүүлэх энэ газруудыг бид нэр аль болох олон болох ёстой. Энэ нийтлэл одоо бүгд анхаарч ажилладаг байх хэрэгтэй байна. Дээрээс нь би нэмэт хэлэхэд хувь хүмүүсийн хандлагатай холбоотой нэмжлэмэр. Манай нэг зэлдэг. Та өнөөдөр өөрийнхөө хүүхдийг анхаарад бусад хүний хүүхдийг орхилоо гэхэд таны хүүхд сайхан өсөж хүмүүжээд сайхан боловсрол эзэмшиж болно. Ирээдүйд таны орхисон тэр хүүхдийг хүүхдүүд таны хүүхдийн ирээдүйд нөлөөлнө шүү гэж хэлдэг байхгүй юу? Яг тэг. Тэгэд өнөөдөр одоо энэ явж байгаа хамтдаа хамгаалын аяны одоо өрөө надаа аюу таалагдаад байна. Тийм шүү. Бид зурга зургуулаа аа болсон хүмүүс. Өнөөдөр би зөвхөн өөрийнхөө хүүхдийг ингэж хэвээ. Хэцүү.
цаан чин бид зугаагаас гадна өөр эцэгийнх нь агаарахгүй хөөгдөд байж. За эцэгийнх нь агаарахгүй л гэхэд бид нэр ингээд нийлээд тэр хөөгдөд бас анхаарал тавил. Миний хөөг цаахан амьдрын, тэр хөөг цаахан амьдрын гэж бодох юм бол айгүй нөлөө үр дүнтэй болно шүү дээ. Одоо бид нар сая ингээд дандаа соён гээрэл хугаас ёстой тий. Ингээд олон аянууд бас заавал төрөхгүйгээр ингээд олон аянууд хэрэгдэж байгаа нь бас хаашаалт. Би сүүлд бас нэг гоё жишээ харсан. Яг тэрийг энэ хүүхд хамгаалалт дээр бий болгоул гэж. Одоо манайх чинь бас нэг юм захим шилжилт хийж эхлэдэг шүү дээ. Солонгос чинь сая нөгөө коронавигоос айгүй хурдтай ингээд нөгөө нэг аварч чадсан шалтгаан нь хүмүүс ерөөсөө ингээд нөгөө локейшн дээр мэдээлэлт юм. За чамтай юм 100 км-ийн зайд ч юм уу 100 м-ийн зайд юм бол чинь. Одоо энэ хүүхдийн энэ хүчрхийллийн гэмт хэргийг ч гэсэн ер нь гэмт хэргийг репорт их ч гэсэн мэдээлж юм аа. Энд дөрвөн энд ийм барчээ. Байнга нотификейшн гардаг. Тэгээд тэрнгүүр нөгөө хүмүүс нь ч гэсэн жигсэн зү үздэг. Тэр хавьд одоо илүү хяналт тавьдаг ч юм уу, тэ. Одоо ингээ өнөөдөр бид нар би ч юм бас та хэдэг анх дүнгийн нэвтрүүлэг хэлэхдээ яаж ийм хүн сэтгв рүү орох вэ? Арай ингээ хөнгөн мөрөөдлөөс явлаа. Бүгдээрээ аа бас анх яг нөгөө хүүхдтэй болох мэдрэмж би ч юм бол яг мэтрээд 2 жил болж байгаа. Айгүй сайхан мэдрэмж байдаг юм байна. Аль дээр мэдрэхгүй яаваач гэж бодож байла. Тэр анх яг аа болсон моментээс яриач. Тэгээ дээрэс нь одоо яг хүүхдтэй хэрэг цаг гаргадаг бай. Хоёр асуулт айч. Тэгээ дуусгая. За. Үдэж бол үгээр хийшгүй сайхан мэдрэмж тий. Танаа өгч нөө том ч нөгөө нэг ой санамжаараа ингэдэг нөгөө нэг уус орныг хилээд тэр нь хоёр дахь нь. Оо за. Тий. Тэгээд мэдээж хамгийн сайхан мөчл дөө тий. Тэгээд яг зүгээр миний хувьд ч гэсэн тухайд залуу эцэг их тий. Битөөрийн хувьд хичнээн одоо энэ чиглэлээр одоо энэ Монголын оюуханы ахтай ингээд хүүхд рүү чиглэсэн боловсролын үйл ажиллагаа үйлчлэгээ үзүүлээд ингээд явдаг ч гэсэн нөгөө загсны мөр ус хүү гэдэг шиг одоо хүүхдүүддээ ерөөсөө цаг гаргадаггүй юм билэ. Ер нь бол өөрөө ч гэсэн ихвчлэн тэгэл гадагшаа тэмцээн уралдаангийн явждаг дотоодоо аймагуудаараа ингээд явждаг. Ер нь бол гэртээ харагдах нь айгүй хор. А гэхдээ тэр нэг шийд гарсан. Тэр нь бол яг л нөгөө хоёр дахь хүүхд төрсний дараа 11 сартаа байх үеэс нэг Yuren одоо ингээд өөрсөхөө хүүхдтэй бас цагарга. Yuren би юуны төлөө амьдрна? Yuren үр хүүхдийнхээ төлөө л амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээж одоо үр хүүхдтэй бас хөгжүүлэх юм төлөө бас энэ тодорхой хэмжээнд явах хэрэгтэй. Тэгэхээр хүүхдтэй яаж цаг гаргая гэж ихлээл өдөрт ямар ч ус 10 минутыг гаргая л гэж хэлсэн. Тэгэд яг хоёр хүүхдтэй 10-10 тэг. Яг хүүхд харах биш хөгжүүлэх тал дээр нь шүү. Хөгжүүлэх тал дээр нь шүү. Яг хөгжүүлэх тал дээр нь тэрнээс яг үнийг хэлэхэд унтчихт л орж байгаа байхгүй. Тэгэл унтчихт нь би өглөө ажилдаа гараа явах гэдэг тийм. Тэгэхээр яа чинь ихэр ерөөсө хөгжүүлэх тал дээр нь ерөөсө 10 минутыг бол яа зайшгүй гаргая гэд. Тэгэд явсан. А тэгэд 10 минут гарахад хүүхд ямар гоё өөрчлөгдөв бэ гэдгийг мэдэрсэн байхгүй. Тэгээд дээрэс нь яах ёстой бид нар тэгвэл эцэг эхчүүд их гэсэн уриалмаар байна. Тэгээ өнөөдөр их бүгд завгүй эцэг эхчүүд байна. Ялангуяа залуу эцэг эхчүүд ч гэсэн үнэхээр завгүй байна тий. Хүүхдээ хайхардаг. А гэхдээ тэгвэл би гэр лугаа яардаг болж байгаа. Унтахаас өмнө нэг 10 минут зарцуулчихсан. Ингээд үнэхээр ажлуудаа хүртэл ингэж төлөөж эхэлдэг болж байна. Тэгэхээр үр дүн гараад эхлэхээр бас яг очоод юм хийх заавал хичээл заах биш шүү дээ тий. Зүгээр хүүхдтэйгээ ярилцгал асуудал байхгүй. Сайхан ярилцсан хинээч хөөрөх хичээл дээр юу болсон, өчг дээрээс ангийнх нь хүүхдүүдийн талаар ярих, багшийн одоо тэр үдсэн сурсан мэдсэн зүйлийн талаар ярих. А болж үл өөрх нь юун сонирхолтой байгааг нээж илэр. Тэрнийхэн дав тэр тоглоом тоглохт нь өөрөө жоохон цаг гаргаад үү. Энэ зүйлийг л би өсч байгаа хэсэгчүүдээс хүүхдээ ямар ч байсан цаг гаргаад үзээч тий. Яг тухайлаа. Тэгэхээр үнэхээр энэ бол хамгийн чухал үйл үед юм. Тэгэхээр миний хувьд ч гэсэн одоо яг л энийг дөрвөн хүүхдэр дөрвөлэн дээр нь л одоо байрлахыг хичээж байна. Хугацаа нэг гэж баруун 40 минут болох гэдэг. 10 гэдэг. Тус нэг гэж яаж. Тэр бас яг яагаад 40 минут зарцуулдаг юм байна. Тэг. А тэгтээ бүтэн сая өдрийг бол би фул гэр бүлдээ зарцуулдаг. Яг досур хараар гэж. Таны хувьд? За миний хувьд аа болчод хамгийн эхлээд би тэр нэг Яг хот зургийг авах юм билээ шүү дээ. Тий. Зургийг хараад амин тийм яж шиг. За тэгээд зургийг авчаад дараад нь тэр чи 4 сартаад нэг хүүсийн доктод юм шиг л. Аа. Хүүсийн доктогоод охинтой охихгүй юм. Охинтой болохыг аюу хэсчээсээ охин гэлд гисэн ингээл нөлн засагцсан. За тэгээд баярлж байгаа. Бусад аваадас миний хараа жоох өөр. Тэгээд би Японд байж тарсан баггүй юу. Тэгээд Японд би төрж байгаа манай охин. Ээж нь гис хүн өвдөж эхэлж байгаа. Тэгээд эмнэлэг рүү яваад тэг ингээд 24 цаг имлэг дээр байгаа. Чи байж байгаа л өдөрт ядарч байгаа шьд. Сүүлдээ би нойр дэлхэн удаад гэж байгаа хөөх. Тэгээ төр хөрөөр цуг орсон. Яг манай охин төрөөд
хамгийн түрүүнд би очиж нүдэнд нь харагдсан байхгүй. Тэгээд харчаад буцаад гэрлүү явж хахад найзууд мэдүүд байхгүй. Би найзууд мэдүүд байгаа ингээд нөгөө аав болсон гэж баяр мэрэ тэмдэглэж чадаагүй байхгүй юу. Нойр үрдсэн ядарсан байж хаад охины нүдэл ингээд арц нүдэнд харагдаад. Би буцаад гэрлүүгээ ганцаар явж хахад юу болсон гэхээр баярлахаасаа илүү за аав болсон энэ хүнийг яаж хүн болох вэ? Яаж боловсралтай хүмүүжлтэй өөрөө өөрийгөө аваа явуучих хүн болох вэ гэдэг хариуцлага гэх юм. Хариуцлагууд гэдэг юм. Баярлах нь бол өмнө болоод ингээ баярлаад үйл мэлчж байгаа шүү дээ. За хүүхдтэй цаг зарцуулдаг юм нэг гэдэлээр ингээ одоо бид нэг жоохон бахад хүүхдтэй ингэж хайрцдаг энэ хүн гэж ийм байдаг юм ерөөсөө зааж өгөө түрэн боловсралтын юм уу эрүүл мэндийн хичээл дээр ерөөсөө зааж өгөө шүү дээ. Яаж хүүхдтэй хүмүүжүүлэх гэдэг юм би өөр айгуу харж байна. Дээрэс нь миний охинд юу хэрэгтэй вэ? Ямар хүн болох чинь гэдэг нь би тандхын тулд охин айгуу ажигладаг. Тэгээд хүүхд яаж харьцуул одоо ингэ сэтгэл зүйн өтгөл зүйн амшаад байгаа чи ер нь хүүхд төргөлч гэсэн юм яг байгаа шүү дээ. Дээрэс нь хүүхэд би хувь хүн шүү. Би та нарт тусалж чадсан шүү. Би ийм юм хийж чадсан шүү. Би өөр юм гэсэн юм орон зай байгаа шүү гэдэг юм мэдрэлийг аяа хүсдэг юм л. Тэгээ би охинтойгоо ярьж байгаа. За аав нь одоо аяга тав байх чи тусалж чадах уу гэдэг юм. Тэгэхээр чадна гэн. Хурж ирэнгээ туслуулаад юм гэхээр аяга дуртай байна. Тэр чинь хоёулаа юм хийгээд нэгдүгээр миний охинд аяга дурсамж бий болно. Дээрэс нь ингээд ажил хийгээд тэр хүн давхар хүмүүжчихэж байгаа байхгүй. Зөв дадалт хэмшиж чинь тий. Тэгээ дараад нь за хоёулаа тоглоом тоглоё. Чи сая аавдаа тусалж одоо аав нь ч юм тусалж хоёулаа тоглоё гэв. Тэгээд би тэр нүүр амаа бодуулаад ингээд хүүхлэн мөглөлтөнд овцсон суунаа. Гих мэтлэнгээр явдаг. Одоо л би нөө Монголд байгаа охин Японд байгаа болж байна. Аа. Гэл явж байна. За таас 10 минут оо. Таныг ч дөрөв ш тий. Манай хүмүүс дөрөв хөх тий. Тэгээд гаргачихлаа. Би шинэ бас их гэрсэл дээ. Өөрөө нөө тамирч багтаа нөө юусо гэртэй байхгүй. Гэртэй байхгүй. Баянгаар юусоо бол явчдаг болохоор тэр одоо их нөлөөлдөг шүү. Юусэл заавал гарах юм бол гэрлүүгөө авчих. Тэгээд хүүхдүүдтэйгээ яа. Тэгээд манай хүүхдүүд бас 3 охин тий. Тэгээд сая бага хүүхд маань охин л доо амгийн 2 охины араас тэг бандтай байж хаад 8 настай байж хаад 3 сая тийм байх 8 настай байж хаад сая баг нь гарч ирэх 8 жилийн зөрөө тэ тэгс ч яг нөө анх хөвгтөө болж байгаа шүү мэдээ шүү дээ ёо бүгдээрээ тойрч ингээл үстэ тэр гэр бүлийн уур амьсгал гэдэг юм манай 3 том бол одоо ерөнхийдөө том болцсон ерөнхийдөө өөрснөө өглөө хичээлдээ яваад ингээл тэг би нөө би энэ хөвгтөдөө болохоор одоо нөө одооны хөвгтөд ерөөсөө ингээл нэг ингээл ерөөсөө би амрыг хайгаад нэг ингээл өөрөө даачлах тий энэ одооны энэ хүмүүсийг харж байгаа хүмүүс тийм их дутмаг болчиход байгаа хгүй зүгээр ингээд амар хэлбэр аргаар ерөөс ингээд ерөөсөө нэг виз авахгүй шиг ингээд явчих гад ийм сэтгэлтэй болсон. Тэгэхээр энэ секцэнд орж байгаа спортоор хичээлж байгаа хүмүүс ихсээр ингээд жоохон ачаал өгөхөр хайчдаг сандраад. Тэгэхээр бид нар бол ерөөсөө тэр байдлыг өөрсдөө бий болгохгүй хүмүүсдээ ерөөсөө заавал гэр ондоо шиг ингээд одоо өөр хичээлдээр одоо ингээд хамттай хоолундаа хийх тий. Тэгэл одоо эдсэн бол аяга хурааж угаагаа тавих хэвээр одоо тэгэл одоо энэ юм унсан бол одоо дандаа ингээд гэр орны ажиллаас ахвалаа л одоо энэ цааш хүн болох би хүн болох тэндээс хэлж байгаа байхгүй. Тэгээ би хүүхдүүдээ бол одоо ерөөсөө бас яг тиймэрхүү зүйлд нь бас их сургаж а дээрэс нь ямар нэг одоо спортоор ер нь хичээлүүлэх гэсэн бас тэгээ нэг спортоор хичээлснээр хүн бол одоо спортоос ерөөсөө яг л одоо биднээс яриад байгаа тэр би хүнийг тэндээс олж авдаг. Тэсвэр төвчээр олж авна өөрөө ялна тэгээ тэр хүн зоригтой болно тэрний ха төлөө хөдөлмөрлөж тэр амжилт гэдэг юмыг тэндээсээ үнэхээр одоо спортын амжилт их гоё штэ одоо яг нэг юмны төлөө ингээл за би тэндээс тэр медалийг авна гэх тэрний ха төлөөс то яг өөрийгөө зориулаад өөрийгөө яраа тэрний амт гэдэг ямар гоё юм тэгээ жингээ хасна өөрийгөө ялна энэ усны тосол усны амт гэдэг мэдэрнэ тэгээ тэндээс энэ яг л одоо бидний төрөө ярьж ирсэн санаа бол нэг байгаа хгүй яг одоо энэ хүмүүсийг одоо ингээл хүүхдүүд залуучуудыг ерөөсөө завгүй байх хэрэгтэй тийм ямарваа нэг юм дээр явуулдаг энэ спорт заал тамхинд одоо ингээл шаарднаас би бол одоо спортын төв одоо 12 буудлыг явж яддаг бас жоохон хүүхд байх та тэгэл ерөөсөө өглөө хичээлдээ яваал 12:30 тараал тэндээс хичээлээс сүнхэн нэг одоо дэвтэр одоо тэгэл тэндээс шууд автоон зугаал 12 буудлыг яваал энд юм идэхгүй тэгэл үстэй миний зориг байхгүй хамаагүй тэгэл үстэй явдаг гэсэн а би сүүлд бол бүдэг гэсэн сүүлд бол одоо а тамирчин болсоор амарч чадахгүй байсан өөрөө цаана зовно өөрийнхөө бэлгэл алдагч чинь гэл тэгэл энэ спортоор хичээлэг төр заал танхимыг одоо энэ яг энэ газар сул газруудыг зөвөр одоо нэг хэрэггүй юм дашиж байгаа тэр заал танхим спортоор хичээлж тэр одоо тий нийтийн биеийн тамир гэдэг юм одоо
сүүлийн үед одоо маш их алдагдсан одоо төрийн уур бодлогоор алдагдсан. Одоо бие тамирын хичээл орхоо болчихсон. Боловсролын одоо системд байхгүй болчихсон. Тэгэхээр дандаа ингээл биеийн хөгжилж гэсэн ингээл нарийн сал эрэгтэй хөгжилсөн. Эсвэл хэд таргалсан. Бүр ингээл хэд таргалал. Тэгэл энэ гар дээрээ сунаач чадхаа болчихсон. Энд чинь ингээл ерөөсөөр эрүүл хүний байхгүй болчихлоо. Тий, тий. Тэгэхээр сэтгэл санаа маань амар хатуулсан тий. Тийм л байд. Хүлс мүс гарах бас бие тамир амарч болш. Манай Олимпийн ороо бас тэндээр их анхаарч ажиллаж байгаа. Одоо яг одоо 21 аймагт одоо бүр 9 дүүрэгт одоо хурж одоо энэ спортын заалт тагмыг одоо энэ бий болох тал дээр одоо бүр төсөл хөтөлбөрөөр одоо манай сая одоо манай Төвшин Баяр аврагчсан бас манай Олимпийн ороо ерөөлж болсон. Тэгээд яг энэ одоо бид нэр тамирчин байхдаа энэ юу өсдөг гэсэн тэрийг одоо бий болохын тулд одоо төр зөхийн өдрлгүүдаа манай бас их дэмжиж ажиллаж байгаа. Тэгээд юу нөхөлч манас энэ дээр бас ногоон адам эрэгшил хийх гэж энэ залуучуудын энтэй холбоотой одоо энэ мөсөн ордон баригдаж байна. Бид нэр энэ жишээ одоо ингээд спортын заалт тагмаг хүүхдүүдийг одоо хичээлэх тэмдэл одоо ээж аав анхаарах хэрэгтэй. Яг тэнд үр хүүхдүүдтэй хүмүүс одоо бүгдээрээ таа гэж мандсан бас тийм ямарваа нэгэн спортоор хичээлэх хэрэгтэй. Тэн заавал олимпийн авраг дэлхийн авраг болохтой олно шахгүй. Тэндээс би өөрийгөө ялж чадчихад энэ спортоор одоо багийн спортоор хичээлэхэд нийт одоо яаж багаар ажиллах уу маш их хэрэгтэй. Би бол дараа хүүхдүүдэд дандаа л одоо спорт хийх хэл зөвлөдөг. За тийм. Асуулт нь юу вэ? Спорт бодсон цаа. Хүүхдээ аа тийм. Анх удаа тийм. Анх удаа болоход яг Монголд нөгөө маань найзууд аа болоо тийм найзууд нэрэл ингэж мгээл гоё тэмдэг юм билээ л байдаг шүү тийм. Чи би болохоор нөгөө анх удаа аа болчихд Америкт аа болоод тийм байхгүй. Тэгээд айсан ер нь бол яагаад ингэж яач бол ийчих бол гээл айгаалтай сүултээ манай хатан мэж тэнд ном уншсан юм би тэгэл ямар ядрагатай юу вэ гэдэг юм уу гэдэг сүултээ бүр ингээд удаад бүр болохоо гадэр юу вэ наач аль би ялих нь ууш хэзээ сонж уусэлдэ тий тэгэл аа болсон ихний хүүхэд болохоор одоо яг ихний хүүхэд маань 6 сүрэ 1-дүгээр ингээд яг л нөгөө нийгэмд ороо явж байгаа хгүй тий тэр намайг түлхээд унгаачлаа яах вэ гэхлээр би яг яах мэдэхгүй байна дээр үйд байсан бол нөгөө өөр очооч яа манай хүүхдээ яач мач би яг хэлэх үгүй одоо би яах хэвээр тэрэн дээр тий яг би одоо тэгвэл тэгээ одоо өөрөө зохицуултаа л гэж байгаа ч бараг л тэг яг тийм болж байгаа тэгвэл хоёр дахь хүүхд дээр болохоор яг яагаад айлын баг ирэх байдаг ойлгосон л доо тий яг эхлээл нөгөө хүүхдтэй болоод бас нэг залуу хүн чинь гарч орохгүй байдаг бүнт ингээ унтгаад байдаг нөгөө хүүхд нь уйлаад байдаг тэг бодгоо бас хаяа нэг цааргалах юм байна шүү дээ тий яг үндэ бол тэгвэл нэг мэдсэн чинь нөгөө хүүхд чинь том болчихж байгаа байхгүй тэвж мөрөөд үнс хүмс гэсэн навчаа юм шилжиж байгаа байхгүй тэгээ хүүхдээ тэвэр үнс юунд нь яа гэдэг наа чи нэг 2-3 жил тэгээл чамд үсүүлэгч уяахчгүй цухтагаад алдгуул нэгэл одоо үл тийм том болчих жоохгүй тэг жоох хүүхд яачхаар гонгод дараагийн жоох хүүхд гараад ирэнгүүт тэг мэддэг болчихжоо байхгүй би тэгвэл үу нөгөө тийч одоо үнсэл тэр байл та ингээд үнэглээд нөгөө сүүний үнээр хайчих сүүний үнээр хайчих гэл тэр шиг тэгэл асуултанда хариулсан уу тэгэл хариулсан тэг би эхнийх нь бол нэг айцтай байсан хоёр тэг би цэцэг нөгөө нэг гэрэлтэй цонх нэвтрүүлэлт орж ахт нь үдсэн байхгүй байдаг. Би ч маш их сэтгэл зөөлөнтэй ч юм уу даа. Танаа хүүхэд гарч ирлээ шүү дээ. Сэтгэлдээ хэлээ те. Тэгсэн цэцэг хүүхдэд аягүй сайн харил гэр хүүхдийн ард ярианаас мэдгэж байгаа. Тэгсэн зүгээр яалаа та. Тэгээд сэтгэлдээ хэлс чи. Аав та юу ч хэлмээр нэгс чи. Аава баярлаа гэ те. Тэгч амар жоохон байс те. Аава баяр аягүй жоохон мөртлөө. Би яг тухай дараа амар сэтгэл өдчихсэн. Өөрөө аавч болоогүй байсан л та. Би яг одоо нэг ганц хурд юм хэлж байгаа. Тэгтээ асуулт биш. Нөгөө соён гэрүүлэх гэдэг чи одоо тэгээд хилээд чи нэрүүн мөн чи битэж ороод ам нэмэгдүүл бүл нэмэгдүүл юу нэмэгдүүл яа нэ гэдэг. Тэр битэдэг гэдэг. Тэр шиг яа уг нь бол ингээд олны танил хүмүүстэй яаж аа болов яаж ий нийж нэгэл өдрө болгон хүүхд мөхтэй гаргал ингмэр байгаа хгүй. Жирэмсэн мэрэмснээ гаргаалт тэгэхгүй болохоор одоо яг нөгөө манай аав ээж нэр хүүхд мөхтэй газар руу яахлаар ингэж тавьдээ тэр чинь өвдөөд мөвдөөд хүүхд нэрэч өвдөөдч яах шиг тий. Юу тэрийг тэгсэн чи юу тэрийг л нэг заагаад өгчүүл бас нэг хүмүүс би үртэл тийм биш мөртлөөсөө тэгэл ингээ хүүхэд өвчнөд нэрээ тэгээд өвдсөн юм болов уу би тэгээд тэрнийсээ харин тэрийг нь бодлуулад ингээл гой хүмүүс ингээл хүүхдтэй хүүхдийн гой хүүхдтэй энд тоглуулж ийн хүүхдтэй инглээ тэгсэн жирэмсэн болсон чи энд төрлөө тэгсэн чи инглээ мглээ байхгүй тэгэл нэг байж идэг алга болсон байдаг яасан бэ гэж хүүхэд нь гуруунаас үрцэн гарч ирж байгаа юм интернетэд бол ер нь тэ тэрийг нь бодлуулвал бас соён гэрүүлэл үүр мөц үүс таны хувьд за Америк Япон битгүй Монголд айсан нэгдүгээр төрхийн тэр аваар нэг 2 цаг гадуурд төрж явсан. Би одоо яах вүлээ? Би ч одоо яг намайг төшөх хүн хэм блэ? Тэргээд нэлээд том ачаа үүссэн юм санагдсан. Зүгээр яг бид хоёрт хамгийн том тус болсон хүн бол аав ээж нар. Тэгэхээр аав ээж нар байхгүй бол яг манай нийгэмд бол нэлээд чанга. Тэгэхээр аав ээж хүртэл одоо туссаар байгаа. Тэгэхээр
үнэхээр талархууштай зүйлс бол тэр өссөн. Тэгээд аав ээж байгааг бол үдээд дураг нилийн ингээд сууж ахгүй байх бодлоо хэллээ яг. Аа тий, туслана. Аа хүмүүс яриан дээр давтахгүйгээр хэлэх юм бол би зүгээр хувьдаа бол нөгөө ном шигж шахчахаар өөрсөнд номын сан ингээд өгцөн. За энэ бол чиний шкаф, ийшээ номнуудаа өрөөрөө гэдэг. Тэгээд цалин бунгут ямар ч байсан хүүхдийн нас насанд нь тохирсон номнуудыг яг ингээд авч аваад өгчдөг. Тэгээд тэрний дараа тэр хоол хүнсээ аваад зохицуулаа явах нь бол илүү. Яг гэхдээ заримдаа номны чинь өртөг жоохон өндөр байдаг учраас цалин бунгут л номоо аваад өгчвөл гэмгүү. Тэгээд нэг орой хоёр үлгэр гэдэг ноорм тогтоосон. За ямар ч байсан хоёр үлгэр тэр нь урт баг хамаагүй. А тэгээд явж ин да. Тиймэрхүү. Бас гоё жишээ шүү дээ. Одоо өнөөдөр ингээд манай 10 минутыг хазарцуулж байгаа. Хоёр үлгэр яг 10 минут болно. Хоёр үлгэр. Яг 10 минут болно. Гэтэл бас 10 минут ч болтго зориулж гэдэг чинь сайн юм шүү. Тийш үү. Та чинь бол бас 4 болохоор аргач 40 минут хэлсэн. Юу сайн нэвтрүүлгийг эхлэхэд бол яг бид нар өөрөө айгүй хүн түн зэдвэр ингээд ярилцлаа. Тэгээ одоо нэвтрүүлгийн маань бас дуус хугацаа болсон байна. За ингээд өнөөдөр урилга хүлээж авч ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлэгт Монголынхаа одоо хамгийн бас үнэхээр үлгэр жишээ байж болох аав нарыг оролцууллаа. Бусдад үргэлж эрэг нөлөөлөл, эрэг үлгэр дүрэлийг бий болгож, альва муу муухай эрсдлийг гаргахаас нь өмнө хамтдаа хамгаалцгаая. Хүүхэд болгож жаргалтай хултгаваа. Их эцэг байх тоглоом биш. Тийм учраас хүүхдээ эрхэн хайлах тухай өөрийгөө бэлдээрэй гэж залуучуудад уриалмаар байна. Хамтаа хамгаалцгаая. Баярлалаа. За баярлалаа. За. За уу хүмүүс.